team has been ranked 16 out of 45 countries with its number of medals. Та бүхэн одоо та бүхний микрофоныг хаа. Тэгээд микрофоныг хаагаад одоо бүгдээрээ хэлэлцүүлэхдээ аль биесээр оръё. Уламжлалсаар бид нэр 30 минутын өмнө цуглаад бас халуун яриа, чөлөөт яриа өрнүүллээ. За энэ удаа бид манай цуврал хэлэлцүүлгийн 5 дахь дугаар явагдаж байна. За хамгийн сүүлчийн дугаар одоо ингээд 5 дугаар гаргаад зогсоо. За 5 дугаар гаргаад зогсохдоо бид нар за 5 дугаар зогсон. Эхний дугаар бол ковид ба Монголын спорт гэдэг сэдвээр, 2 дахь дугаар спортын салбар дахь ивент тэтгэлэг, 3 дахь нь гадаад харилцаа, 4 дахь нь ивент тэмцээн зохион байгуулах арга зүй гэж менежмент гэдэг сэдвээр явагдсан бол одоо энэ удаагийн хамгийн сүүлчийнх нь өнөөдөр бид нэр тамирчны дараагийн карьер гэдэг маш чухал сэдвийг сонгож авсан. За тэгээд энэ удаагийнхаа 5 цувралыг дуусгана. За энэ удаа бид нэр маш сонирхолтой 5 зочин өрсөн байгаа. 5 зочноо эхнээс нь танилцуулъя. Монголын сагсан мөнгөний шгшөөгийн ахлагч, лигийн аварга, олон улсын хэмжээний мастер Баттүр бүгд ирсэн байна. Бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа. За Монгол улсын гавьяа тамирчин, Олимпийн хошоо хүрэл медаль, дэлхийн аварга, мөнх баярагч бас хүрэлцэн ирсэн байгаа. Энэтхэг улсаас оролцож байгаа. Энэтхэгт бас дасгалжуулагч хийж байгаа. За энэтхэг мөнх баярагчтай бас урилга хүлээж авсанд баярлалаа. За дараагийн зочин бол Сэрод байгаа. Бас Япон улсаас оролцож байна. Монгол улсын гавьяа тамирчин, Азийн аварга, Олимпийн наадамд 4 удаа оролцсон. Сэродыг бас урилга хүлээж авсанд талархснаа илэрхийлье. За дараагийн зочин Монгол улсын хөдөлмөрийн баатар, гавьяа тамирчин, Олимпийн мөнгөн медаль, дэлхийн аваргын хошоо хүрэл медальт Дорж сүрэнгийн Сумья бас бидний урилгыг хүлээж авч ирж оролцож байна. Баярлалаа. Сумьяда баярлалаа. За дараагийн сүүлийн зочин бол Тэнүү бага оюуны ундраа группийн гүйцэтгэх захирал, оюутны сагсан мөнгөний холбооны ерөнхийлөгч Тэнүү бас бидний урилгыг хүлээж авч ирж оролцсон байна. Тэгээ та бүхэндээ баярлалаа. За ингээд ерөнхийдөө одоо шууд ярианда оръё гэж бодож байна. Ер нь бол энэ тамирчны дараагийн карьер гэдэг бол одоо Монголын төдийгүй яг энэ дэлхийн одоо бүх улсад их яригдж байгаа хамгийн тулгамдсан асуудал болоод байгаа. За тэгээ Монголд бол аль хэдийн одоо хамгийн одоо бид нар сайнаас муу янз бүрийн жишээ авч энэ карьераа тулталсан хөгжүүлээд Монгол улсын ерөнхийлөгч хүртлээ бас бид нар яаж болдгийг харж байна. Тамирчныхаа ур чадвар одоо тамирчиндаа ашигласан юмнуудаа даргаад карьераа амжилттай шилжүүлсэн тохиолдол байна. За мөн эсрэг жишээнүүд ч гэсэн бид нар бол маш олныг бол дурдж чадна. За тэгэхээр энэ тамирчин мэрэгжлийн өндөр зэрэглэлийн тамирчин болно гэдэг бол өөрөө асар их эрсдэлтэй салбар руу одоо тамирчид багаасаа ордог. За тэгэхээр энэ эрсдлийг яаж бууруулах вэ? За одоо жишээ нь 100 тамирчин өндөр зэрэглэлийн тамирчин боллоо гэхэд 1-2 ч юм уу. Ер нь бол Францын судалгаан дээр байдаг юм билээ 2% нь бол яг ингээд хүссэн зорилготой Олимпийн аварга, дэлхийн аваргын түвшинд хүрч дараагийнхаа амьдралын баталгааг спортосоо олж авдаг бол 98 нь бол одоо ингээд яахаа мэдэхгүй юм эргэлцсэн нөхцөл байдалд хүрдэг гэдгээр энэ спортын тамирчин 98 нь нөгөө хоёроо бэлтгэлцэж өгсөн боловч бас ингэж золиос гарч ингэж явдаг гэдэг. Тэгэхээр бид нэр энэ 98-ыг яаж бууруулах вэ? Яаж энэ эрсдлийг багасгах вэ гэдэг сэдвээр өнөөдөр бол голчлон ярина. За тэгээ өнөөдрийнхөө яриаг Сумьягаас эхлэе гэж бодож байна. Сумья аварга ерөнхийдөө иймэрхүү одоо яг Монголын тамирчдын одоогийн бэлтгэл хийж байгаа нөхцөл байдлын тухай за яг өөрийнхөө одоо ер нь яаж бэлтгэл хийж байна, өдөрт хэдэн цагийг яаж байна,
За тэгээ ер нь жилийн хэдэн цагийг нь бэлтгэлдээ зарцуулж байна. Өөр юмд яаж ер нь яг өөрийнхөө ингээ бодит байдлыг өглөөнөөс ороод жилийн 1 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл сайхан. Яриач. За бүгдэнд нь энэ орой мэндийг төвшүүлье. За тэгээд юуны өмнө бас 2020 он Тамирчин бид бүхний хувьд маш чухал жил байсан. Дэлхийн нийтээр гарсан цар тахлын улмаас одоо олимп маань 1 жилээр хойшлсон байгаа. Тэгээд энэ олимпийн жил бол тамирчдын хувьд янз янзаар одоо зарим тамирчид өсөх ирээдүйдээ тамирчид байгаа. Зарим нь бас ингээд карьер нь дуусж байгаа. Дараагийнхаа үеийнхөө шилжих төгсөн төлөвлөгөөтэй тийм тамирчид байсан. Тэгээд нэлээд л бас хатуу тусч байгаа гэж бодож байгаа. Гэлээгээд бас шантрахгүй те бүгдээрээ сэтгэл санаагаа сайхан байлгаад бэлтгэл сургуультаа сайн хийгээд сайн амраад тэгээд байж хахад сайхан цаг удахгүй ирэх байхаа гэж бодож байна. Тэгээ миний нэг өдрийн бэлтгэлийн хуваар гэх юм бол өглөө 7 цагт тусдаг. За тэгээд босоод цайгаа угаад өглөөнийхөө бэлтгэл 9 цагаас гардаг байгаа. Өглөөний бэлтгэл бол 9-өөс 11 цагийн хооронд үргэлжилдэг. За тэгээд бэлтгэлээ тараад гэртээ ирээд өдрийнхөө хоолыг идээд нэг цаг 30 минутын хооронд амардаг. Энэ дараагийнхаа бэлтгэлд одоо булчингаа амрааж дараагийнхаа бэлтгэл бэлэн байх тэр одоо байх ёстой. Тэгээд оройн бэлтгэл бол 16 цагаас 19 цагийн хооронд болдог байгаа дивжиний үндсэн бэлтгэлээ хийдэг. Тэгэл гэртээ ирээл амраал хоолоо идээл орой 10 юм уу эсвэл 11 цагт хөвчлэн унтдаг. Тэгээд тамирчин хүн ер нь тогтмол цагт унтаж тогтмол цагт сэрэх юм бол яг сайн амралт болж чаддсан болоо гэж боддог. Тэгээ ингээд энээс ингээ харахад бидний хувьд үнэхээр ингээд чөлөө цаг гэж байдаггүй бүх тамирчдын хувьд. Одоо өөрийгөө хөгжүүлэе те. Одоо хажуугаар нь ажил төрүүлэхий гэхээр үнэхээр цаг зав байдаггүй байгаа. Яагаад тэгэхээр яг ингээд өөртөө том зорилго тавьсан тамирчид бүх зүйлийг л одоо фокусаа тий одоо тэр зорилго руугаа ингээд чиглүүлсэн байгаа учраас чөлөө цаг үнэхээр бага гардаг байгаа. Тийм байгаа. Тэгээд би нэг тоо гаргасан байхгүй юу? Би ингээд за бэлтгэлийн цаг, унтах, амрах цаг болон хоол идэх цагаа чөлөө цагаа ингээд ерөнхийдөө ингээд гаргаж байгаа байхгүй юу? Тэнгүүд би ингээд сард 156 цагийг яг бэлтгэлдээ зориулдаг. Энэ болохоор зүгээр дундаж тоо шүү. Тэгээд амрах цаг маань болохоор 300 цаг байгаа. Тэгээд хоол ундны хувьд хоолтой үед 90 цагийг одоо 1 сарын хугацаанд ингээд зориулдаг юм байна. Тэгээд чөлөөт цаг гэдэг нь чөлөө цаг биднэрт нэг гардггүй л 7 хоногт ерөнхийдөө 6 өдөр бэлтгэл хийдэг. Өдөрт 2 бэлтгэлгээд тэгээд ингээд харахаар 7 хоногийн нэг л өдөр буюу бүтэнсээ өдөр л ганцхан амардаг. Тэр цагийгаа болохоор тэгээд сайхан бие амраах. Бид нар ч нөгөө тулааны спортын тамирчид учраас хамгийн гол нь амралт чухал байдаг. Тэгээд маш их энергийг зарцуулдаг учраас аль болох юм 50 орчинд амрахыг хичээдэг вэ. Тэгжил тий чөлөө цагаа тэгжил өнгөрөөдөг дөө. Юу ер нь бол тэгээд 4 жилээр төлөвлөөд яг ингээд яг олимпийнхоо циклд тааруулж одоо явж байгаа шүү дээ. Тэгэл 3 цикл гаргахад л ерөнхийдөө ингээл одоо гол оргил үе бол нэг өсрээ 3 циклд бол явна шүү дээ, тийм ээ. Тийм тэгээд би нэг зураг харуулъя. Өнөөдрийн ярьж байгаа сэдвтэй холбоотой. Энэ харж байна уу? Чиний тийм зураг байгаа. Тий. Энэ өнгөрсөн жилийн дэлхийн аваргаар Осакад болсон дэлхийн аваргаар. Тий, Осакагийн дэлхийн аварга. Тий. Өрсөлдөж байсан Риогийн олимпиад өрсөлдсөн Каори Мацумотогийн зураг байгаа. За тэгээд дараагийнхаа карьерийг эхлүүлсэн байгаа байдал нь тий. Кайро Мацумото энэ Японы бүхэн хувьд болохоор 2012 онд олимпийн аварга болоод 16 онд хүрэл медаль хүртсэн. Тэгээ 16-ны хувьд гэр бүлийн төлөлт нь болохоор 16 оны дараа маматай болоод одоо бол 2 хүүхэдтэй байгаа. 2 хүүхэдтэй болсон. Тэгээд энэ яг өөрийнхөө дэрсээ гээд энэ өөрийнхөө нэрийн
одоо өөрийн нэрийн брендийн зайрамгийг ингэж хийж борлуулж байгаа байхгүй энэ зурган дээр. Тийм тэгээ энийг болохоор тийм зөвхөн одоо энэ хүн нэг өөрөө ганцаараа хийгээгүй одоо түүнийг одоо шилжилтийн үед нь одоо гүүр болж өгж одоо тухайн одоо тамирчны ивент итгэжсэн компани ч юм уу тийм магадгүй холбоод олимпийн хороо ч юм уу тийм ингээд хажуунаас нь ингээд дэмжлэг үзүүлсэн байгаа юм л та энэ дээр тийм мэдээлэл сонсч байсан. Тийм. Бас хүмүүстэй хэлэхэд Сумья бас олимпийн орооны тамирчдын комист байдаг. Тэгэхээр бас ер нь нийт тамирчтай төлөөлж цаашдаа дуу хоолой болох тал дээр бас ажиллахад бол нээлттэй байдаг гэж хэлж болно. Ер нь бол одоо бидний энэ одоо ярьж байгаа асуудлыг бол цаашаа уламжлах. Манай уулзалтын зорилго бол ер нь бид нэр альва шийдвэр гаргах биш. Хэдүүлээ нэг ойлголтоо нэгтгээд зовлон жаргалаа нэг хуваалццгаагаад энэ дээр хуваалццгаагаад тэгээд нэг ойлголтоо нэгтгэе гэсэн зүйл байгаа. Тэгээд цаашаа харин нэгтгэж хүргэх одоо илүү их гүйцэтгэлүүд гарах зүйлүүд бол бас мягаар ч гэсэн дамжиж олимпийн ороороо уламжлагдаж болно гэж би бас хэлмээр байна. За дараагийн зочиндоо микрофоноо шилжүүлье. За би бас тамирчид ингээд хоёр төрөл байгаа. Спортын яг одоо ингээд спортын тоглоомын төрлийнхэн буюу бас өндөр түвшинд бэлтгэл хийдэг. Гэхдээ би өнөөдөр бас сайн жишээ гэж Жигшөөгийн ахлагч Батүрийг авчирсан. Урьж оролцуулж байгаа. Батүр бидний урилгыг хүлээж аваад бас их сонирхолтой ярих. Батүрийн үед бол за олон хүний хувьд бол сайн жишээ гэж үзэж байгаа. Яг ажил, карьер, бэлтгэл, хувийн амьдралаа яаж зохицуулж ийн. За төрийн албанд бас ажилддаг. Тэгээд ингээд олон зүйлийг бас зэрэг амжуулж байгаа харагддаг. Одоо сүүлийн үед бас медиа салбар руу бас ороод байгаа харагдаж байгаа. Тэгэхээр яаж энэ бүгдийг амжуулж ийн, эннээсээ яаж өөрийгөө ингэж нөхөж энерги зөв хуваарлж ийн гэдэг талаар хэлээж. За өөрөөсөө энэ өнөөдөр хамт оролцож байгаа бүх мундаг тамирчтай орой мэндийг хүргэе. Тэгээд энэ микрофонод миний хувьд бол яг үндсэндээ та бүхнээс бол маш их хүч одоо урам зориг авдаг. Та бүхнийгаа үнэхээр дэмждэг. Тэгээд Монголынхаа талбайг бас дандаа төрийн одоо өөр орны тэнгэрт мандуулж явдаг мундаг тамирчтайгаа тэгээд маш их таатай байна. За миний хувьд яг хөө зүгээр манай саксны хувьд ч яг одоо үндсэн олимпийн төрөл болох жудо, бокс буудлага гэдгээсээ арай өөр төрлийн хагас мэрэгжлийн төвшөнд явдаг. За яг өнөөдөр сүүлийн жилүүдэд бол одоо бас 3-9-3-ын цагсаар бол олимпийн анхны эрхээ эмэгтэйчүүд нь авлаа. Бас эрэгтэйчүүд нь авах одоо болцол нь маш их ойрхон байгаа. Тэгээд энэс өмнө одоо миний хувьд 20 жил уг спортоор хичээллээ. Тэгээд хагас мэрэгжлийн төвшөнд 10 жилээс л хичээлдээ явбал саксныхаа шигшээ тоглодог, оюутан байгаа хичээлдээ явбал саксныхаа шигшээ тажуугаар нь тоглодог. Тэгээд ажил дээр үндсэндээ гараад бас ажил мэргэжлээ хайж болохгүй. Тэгээд үнэхээр спорттой дуртай, энэ спортоос маш их зүйлийг авдаг болохоор одоо хүртэл миний хувьд спортоор хичээлээд явж байна. Яг хөө сайн жишээ гэдээ бас хосоо мань хэллээ. Яг сайн жишээгээс гадна зүгээр дуртай зүйлээрээ юу гэдэг ямар ч ажил хөдөлмөр эрхэлсэн спортоос би тэр ажил хөдөлмөрийнхээ стресс болон бусад ядаргаагаа спортоор тайлж чаддаг гэж би боддог. Тийм ч учраас одоо спортоо хайж чадахгүй. Миний хувьд бол яг төрийн албанд сургууль төгсөөд төрийн албанд 9 жил ажилласан. Тэгээд мэрэгчлэлтэн ахлах мэрэгчлэлтэн хэлцэн дарах хүртэл ажилласан. Тэгээд сүүлийн жил хагасын хувьд бол хувийн хвшлэр шилжсэн. Хувийн компанид ажиллаж байгаа. Тэгээд яг зөвхөн үндсэндээ бас би хөтөлбөрийн Батар Сумьятаагаа л адилхан нэг өдрийнхаа юмыг ярил л да. Би бол өглөө 7 цагт босдог. Тэгээд 8 цагт ажилдаа явдаг. Яг нь манай саксны хувьд бол улирал нь арай урт. Тэгээд шигшээгийн бэлтгэл тэгээд үндсэндээ зүгээр лигийн бэлтгэлгээ хоёр тустай байдаг. Үндсэнд лиг нь бол 10 сараас 5 сарын хооронд хугацаанд явдаг. За тэгээд зуны хугацаанд олон улсын тэмцээн байвал биднээс байрлаж бэлтгэл хийдэг. Ерөнхийдөө бол нэг 10 сараас 5 сарын хооронд бол өдөрт бол нэг 1-2 бэлтгэлтэй явдаг. За тэгээд 2 сараас 5 сарын хооронд яг одоо энэ үндсэн тэмцээний ч юм уу одоо финалийн хагас шигшээ хасагдах шатны тоглолтууд эхлэхээр бол одоо тэгээд цайны цаг болон одоо бусад цагаа л өөрийнхөө бэлтгэлдээ гаргадаг. Тэгээд яагаад гэвэл яг адилхан надтай адилхан хүмүүстэй адилхан ажиллаж байгаа болохоор би тэд
ажлаасаа чөлөө аваад ээж тэр болгон чаддгүй. Тэгээд өглөө ажилдаа ямар ч явна. За тэгээд өдрийн хоолоо бол аль болох гэрээсээ авч явдаг. Тэгээд 12-оос 1 цагийн хооронд бол өдрийнхөө бэлтгэлийг хийдэг. Одоо хүмүүс өдрийн цай уудаг байтал одоо миний хувьд бол аль болох болж игэл бэлтгэлээ хийх хичээдэг. Тэгээд 5:30 үед ажил таарна. Тэгээд 6 хагасаас 7 цагийн үе бэлтгэлтэй үед бол бүгдээ цэцэрлэгээс нь аваа гэртээ өрөж өгөө. Гэртээ нэг орой хурдхан шиг хоол идчихэд оройныхоо бэлтгэлд орно. Оройны бэлтгэл бол 2 цагаас 3 цагийн хооронд байдаг. Тэгээд одоо нэг 10 хагас гээ таарна. Тэгээд нэг 11 хагас гэл гэртээ харьдаг. Тэгээд нэг ийм л өдрийн одоо режимээр одоо сүүлийн 13-4 жилийн хугацаанд бол явж байна да. Юу мэрэгчлээ хизээ сонгосон бай. Хэддүгээр ангидаа сонгож ирнэ шийдэж. Миний хувьд мэрэгчлээ яг одоо үедээ харьцуулбал одоо биднээс үед бол үнэхээр мэрэгжил боловсролд бол эцэг маш их одоо чиглэл өгдөг байсан үе л дээ. Тэгээд 6 дугаар ангиас тэгээд 5 дугаар ангиас ер нь мэрэгчлээ сонгосон гэж би бол боддог. Сургуулийн тооны ангид манай аав намайг оруулсан. Одоо чи заавал тооны ангид орох ёстой гэд. Тэгэл би одоо тооны ангид ороод чи ер нь бол тоогоор явна. Эдийн засаг санхүүгийн чиглэлийн хүн болно. Гэл тэр үед одоо миний толгойд суйрлуулсан шүү дээ. Тэгэл 5 дугаар ангиас тооны ангид ороод 10 дугаар анги хүртлээ тооны анги явж төгсөөд төгссөнийхаа дараа Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийн конкурстад нэгтлэн бодгчийн ангид орсон. Тэгээд 4 жил сураад төгссөн. Ерөнхийдөө бол яг мэрэгжил боловсролын хувьд бол санхүүгийн мэрэгчлээ магистр хамгаалсан. Тэгээд одоо нэг докторт бас хажуугаар нь сураал явж байна. Гэхдээ докторийнхаа ажлыг бол хамгаалж амжаагүй. 5 дугаар ангиас хэлсэн болов уу гэж бодчих тийм. Ааха. Тэр үед одоо ингээ их сургуульд орохдоо юун дээр одоо спортын зорилгоо юу гэж тодорхойлж ирсэн бэ? Спортын зорилгоо мэрэгжлийнхаа зорилгыг одоо яаж тодорхойлж ирсэн бэ гэхээр. За энэ бол бас яг үндсэндээ бол гэр бүлийн хүмүүжлээс яг би төрийн албаа агч тэгээд одоо юм эрдэмтэн багш хүний л хүүхдэлтэй тэгээд спорт гэдгээс илүү мэрэгжил боловсрал гэдэг манай гэрийнхний нэг тийм сургалтаар явсан. Тэгээд намайг бол чи сакс одоо чи бөмбөхөө өгөөд юу гэдэг амжилтанд хүрэхээс илүү чи одоо мэрэгжил боловсролоо эзэмших хэрэгтэй л гээл байнга л өвлдөг гэсэн. Тэгээд яг хүүхэд эндүү дуртай юм чинь тэгэл 10 дугаар ангидаа бас нэг нэмэлт тооны давтлага аваад тийм мөсөө эдийн засгийн сургууль конкурс өгөх гээд нэмэлт давтлага аваад тэгэл өгч ийсэн даа. За одоо би микрофоно Сэрбад гавьяат руу шилжүүлээ. Ер нь өнөөдрийнхөө уулзалтыг ингэж бодсон юм. Нэг 3 сэдвээ ерөнхийдөө 3 бүлэгт хуваагаад нэгдүгээр яг тамирчныхаа карьерийн үед ер нь яаж явж байна? Тэр үедээ ер нь дараагийнхаа юмнуудыг яаж төлөвлөж байна? За яаж юм? Нөгөөх нь болохоор яг шилжилтийн үеэ яаж юм? Би Сэрбад гавьяатыг бол одоо өнөөдөр нэгдүгээрт бас 4 олимпиад оролцсон. Бас бусад тамирчдыг бодвол арай илүү юм боддог болсон. Нэгдүгээрт, хоёрдугаарт их олон шав бэлдэж байгаа. Яг марафоны чиглэлээр олон шав бэлдээд олимпийн ирэх ахуулаад одоо ингээд бас их амжилттай тасгалжуулагч хийж байгаа. За тэгэхээр одоо өөрийнхөө карьерийн дараах асуудлыг яг энэ шилжилтийн үе дээр ярихаас гадна шавнартаа яв гэж ярих уу? Ер нь энэ бодож сандаг зүйлүүдээ бас нэг хуваалцаач гэж хүсэж байна. За тэгээ юуны өмнө энэ өдрийн мэндийг ингээ та бүхэндээ хүргэе. Ингээд онлайнаар ингээд дэлхийн өнцөг болон бүрээс ингээд оролцоод өөртөө санаа бодлоо хоорондоо солилцоод одоо нэгэн асуудлын дор ингээд бодлоо солилцож байгаад үнээр их баяртай байна. Миний хувьд бол яг марафон гүйлтээр бол 2002 оноос хичээлсэн. Өнөөдөр ингээд бодоход 18 жил байна. Яг марафон гүйлтээр хичээлгээс өмнө яг 95 оноос хойш 2002 он хүртэл яг хөнгө атлетикийн дунд болон дундын зан гүйлтээр хичээлж эхэлж исэн. Яг дундын зан гүйлтээр хичээлж эхэлж явах явцдаа бол яг одоо жишээ нь хөнгө атлетикаар хичээлж явж байхдаа одоо би энэ спортоор цаашаа явах уу үгүй юу? Энэ спорт миний амьдралд хэр нөлөөлөх вэ? Би өөрөө гол нь чадах уугүй юу гэдэг дээрээ юу хийж исэн. Сонголт хийж исэн. Гэхдээ яг энэ сонголтыг болохоор би бол чадна. Монгол хүн бол гүй чаддаг юмаа гэдгийг харуулахын тулд би өөрөө сонголтоо хийсэн болохоор яг үүнтэйгээ ижилхэн дагуу яг спортын чиглэлтэйгээ ижилхэн тэ өөрийнхөө карьерийг илүү өсгөхийн тулд яг энэ дагуу бол өөрийнхөө бол
мэрэгжлээ бол сонгосон байгаа. Энэ дагуу бол сонгоод бол 1998 онд улсын багшийн сургуулийн биеийн тэмрийн дээд сургуульд бол хөнгөн атлетикийн дасгалжуулагч багш мэргэжлэр 4 жил бол сураад өгсөн. Яг энэ хугацаанд бол 1998 онд одоо энэ манай хөнгөн атлетикийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга зоригтой дотор багштай 1998 онд анх танилцаад одоо багшаавын бол барилгыг бол анх бол хийжсэн гэсэн үг. Тэгээ өнөөдрийг хүртэл одоо зоригоо багштай бол холбоотой хамтарч ажилладаг. Тэгээд одоо энэ марафон гүйлтээр хичээллээд энэ одоо өөрийнхөө энэ спорттойгоо хамт өөрөө энэ мэрэгжлээ давхар эзэмшүүлснээрээ бол одоо тамирчин хүнд цаашдын карьер болон одоо карьерээ дуусаад одоо шинэ амьдрал руу орох тэр мөчид яг тэр тамирчин хүний өөрийнх нь эзэмссэн болон өөрийнхөө тухайн үед хөгжүүлж исэн одоо мэрэгжил юм уу дадлах ч юм өөрийнх нь хүсэл сонирхол илүү их нөлөөлөх юм болов гэж юу яасан. Сүүлд бол бодол төрсөн. Анхандаа болохоор яг хөнгөн атлетикээр хичээллээд тий хөнгөн атлетикээр хичээлэхийн тулд Монголд бол тухайн үед бол одоо дэлхийд гарах тий марафон гүйлтээр гарах нэгт багш нар бол маш их цөөхөн байсан. Яг марафон гүйлтийг тэр бол монголчууд маань мэддгүй байсан. Яг энэ бүхийг яг анханаас нь яг мэдэж ингэж явахын тулд яхаарахгүй би өөрөө нэг мэрэгчлэрээ сурах шаардлага гарсан л та. Яг энэ ч одоо над өнөөдрийн миний одоо цаашдын карьер спортын амжилт карьерд бас чухал төлөвлөц нөлөө өгч байгаа. Одоо би ингээд карьерээ дуусглаа гэж бодоход одоо цаашдаа яг Монголын хөнгөн атлетикийн одоо марафон гүйлтийн залуу үеийг бол одоо өөртөө хамт ингээд бэлдээд эхэлсэн байна. Энэ хүүхдүүд маань надаас одоо шин хамгийн бага нь гэхэд 10 насаар дүү бүр залуу үе нь болохоор 21 22 насаар дүү тийм хүүхдүүд одоо өнөөдөр бэлтгэл сургалт хийж байгаа. Энэ юу вэ гэхээр би өнөөдөр өөрөө нэг яг мэрэгжил карьертайгаа хамт өөрөө мэрэгжлээ давхар эзэмссэн бол яг тэрнийхээ дагуу өөрийнхөө залган чаалаа буюу Монголын ирээдүйг бас давхар бэлдэж байгаад бол маш их баяртай байгаа. Гэтэл одоо би өөрөө нэг яг ингээд карьер тамирчныхаа спорттойгоо хамт мэрэгжлээ эзэмшчихэд байдаг. Тэгээ өөрийнхөө одоо дараагийн карьерт одоо жишээ нь хөнгөн атлетикийн дасгалжуулагч ч юм уу Монголын хөнгөн атлетикийн холбооны гадаад харилцаа ч юм уу тий альва нэг юмд ингээд ороод явхад одоо болон нөхцөл бол надад байгаад байдаг. Гэтэл надаас илүү одоо миний дараагийн үеийн бэлтэж байгаа Монголын залуу үеийн тамирчид төр хамгийн том одоо хүнд үе толгороод байгаа байхгүй. Эдгээр нь юу гэхээр өнөөдөр их сургуульд төгссөн байдаг. Бүгд дипломтой байдаг. Гэтэл яг бод амьдрал дээр яг нэг сургууль болон одоо сурч явах хугацаанд тэмцээн уралдаан бэлтгэл сургалт гээд юу яатсан чөлөө их аваа явцсан. Энэ нь болохоор ирээд нөгөө одоо энэ залуу тамирчид спортод дуусны дараа шинэ амьдрал руу орох гэхлээр нөхцөл бололцоо нь одоо мэдлэг чадвар нь дутаад идэг. Практик чадвар нь байгаад идэг. Мэдлэг нь дутаад эхэлдэг. Ингээхээр бас Монголд болохоор ингээд ажлын байр ч юм уу шинэ амьдрал руу ороход ингээд хүн нөхцөл гараад ирж байгаа байхгүй юу? Миний хамгийн том санаа зовоод байгаа юм болохоор одоо аль ч спортын төрөлд одоо түрүүний хосоогийн хэлдгээр олимп болон дэлхийн аваргаас одоо 100 тамирчнаас 2% медаль аваад үлдсэн 98 тамирчин болохоор 98% нь нөгөө хоёрын бэлтгэл хангах нь болоод ингээд явдаг гэдэг шиг яг хэдхэн тамирчин амжилт гаргаад бус нь ингээ яг үндсэндээ яг спортод бүх юмаа зөриүүлээд мэрэгжилчгүй ажилчгүй ингээд хоосон үлдэх гээд байдаг. Энийг одоо жишээ нь Монголын одоо үндэсний олимпийн хороо ялангуяа одоо Монголын биеийн тамир спортын газар дээр энэ холбоодод одоо хамтарсан одоо жишээ нь олон жилийн хөтөлбөр ингээд гаргаад тэгээ үнэхээр тамирчтай одоо холбоодуудаасаа спортынхаа төрлүүдээс ингээд сонгон шалгаруулж аваад тим ийм тамирчнууд тодорхой үе шаттайгаар өөртөөх нь одоо хүссэн одоо хэлний чиглэл ч юм уу спортын менежмент ч юм уу энэ чиглэлүүд ингээд үе шаттайгаар бэлдээд тэр тамирчинд нь сайн ойлгуулж өгөөд одоо дараагийнх нь карьерийн талын бас спортын амжилтаас давхар баг үе шаттайгаар явахгүй бол бас болохгүй болов гэдэг юм болоод байгаа. Гэхдээ Монголд болохоор одоо энэ карьерээ дуусны дараа
Тэ одоо Монголдо спортыг хөгжүүлэх маш том нөхцөл нөөц бололцоо Монголд бол маш их байгаа байхгүй юу? Энэ яаж харж ийнэ вэ гэхээр Монголд өнөөдөр клубын систем гэж ерөөсөө байхгүй болцсон. Одоо дээрэс нь спорт холбоодууд маань өөрсдөө ингээд төрөөс санхүүжилт авах гэхлээр нөгөөтг нь хязгаарлалтал байдаг. Тэрнээсээ болоод холбоонууд ингээд үйл ажиллагаа хийх гэхлээр нэгт нэг хууль эрх зүй бүх юмтайгаа ингээд уялдаа холбоо авахгүй болчиход байдаг. Хэрэг спортын холбоодууд одоо би интернет спорт бүх спортын байгууллагууд уялдаа холбоотойгоо байж чадах юм бол одоо шинэ хөнгөн атлетик дээр зөвхөн авч үзэх юм бол хөнгөн атлетик одоо шинэ аймаг болгон нэг клуб хотод тодорхой хэмжээний өөр гэсэн клубүүд бий болсон тохиолдолд одоо өндөр амжилт гаргаад мэрэгсэн тамирчид нь нэгт тэр клубүүдэд юу хийх вэ гэхлээрэ боломж нөхцөл маш их байгаа. Нэг нь болохоор менежерийн хийгээд нөгөөдг нь ахлах тасгалжуулагч, туслах тасгалжуулагч хийгээд нөгөөдг нь болохоор менежертэй хамт гадаад харилцаагаа ингээд зохион байгуулалтын хариуцаад ингээд явахлаар нэг одоо жишээ нэг клуб дүү тамирчин ингээд ажлын байртаа бий болоод эхэлж байгаа байхгүй. Энэ ажлын байр нь бий болоод эхэлж байна гэхлээр тодорхой хэмжээгээр одоо хүн тамирчдыг дасгалжуулаад эхэлнэ. Дээрэс нь гол нь тамирчдыг дасгалжуулж эхлэхээсээ илүү одоо шинэ нийтийн хамарсан тиймэрхүү үйл ажиллагааг маш хэмжээгээр зохион байгуулж иж одоо шинэ тамирчин дасгалжуулагч одоо холбоотойгоо санхүүжилтийг босгож ирэх хэрэгтэй байгаа байхгүй юу? Ерөөсө Монголд энэ одоо нэг менежмент спортын менежмент маань ерөөсөө аль тал дээр хөгжөөгөө одоо л манайхан одоо ингээд зарим спортын төрлүүдээр хөгжиж ингэж гарч ирж байгаа. Өмнө яадгүй гэсмэлээр ерөөсөө Монголд орсон том тэмцээнд орсон амжилт гаргасан тий дэлхийн аврагаас медаль авсан ч юм уу. Тиймэрхүү тамирчнуудаа дэмжиж явшлаар үлдсэн нэг амжилт гаргаж байгаа нэг тамирчууд нь ерөөсөө ингээд юг болчиход байдаг. Ямар ч юм тусдаа дэмжлэггүй болчиход байдаг. Би болохоор бас азтай л да. Ягаад гэхээр 2003 онд яг мартонгууд руу орж эхэлж байгаад яг Монголд хамгийн анхны гэдэг тодголтыг бүгдийг гаргаж исэн болохоор одоо шинэ цагдаагийн ерөнхий газрын харьяа хүч спортын газарт одоо цагдаа тамирчдаар харьяалагдаад өнөөдрийг хүртэл явж байгаа. Энэ нь болохоор над тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг болон бас ямар нэг юмны тусалцаа бол үзүүлж байгаа. Гэхдээ тамирчин хүн ингээд өндөр карьерт гарахын хэрээр маш их хэмжээний одоо шинэ амьдралын одоо төрөний манай одоо өмнө орсон тамирчид бас хэллээ л да маш их амьдралын одоо хэм маяг хэрэгтэй гэдэг. Тэр бүхэн чинь зүгээр нэг хүний өөрийнх нь хүсэл дур сонирхлоор тийм яваад гараад бий болсон зүйл биш байхгүй. Тэр болохоор юунаас үүддэг вэ гэхээр тамирчин хүн нэг их спортыг сонгосон бол тэр тухайн одоо спортод одоо маш их цаг зав зарцуулахлаар тэр хэмжээгээр тамирчин цаг нартаа уралдаж бэлтгэл сургалтаа хийж амралт чөлөөт заваа зохицуулаад эхлэхээр ямар ч тийм тамирчин хүн одоо өөрийнхөө давхар мэрэгшүүлэх тийм цаг одоо хомс болоод эхэлдэг. Тэгэхээр тэрийг болохоор одоо үе шаттайгаар одоо спортын холбоодууд, олимпийн хороо, бинтер спортын газрууд энэ төр үе шаттайгаар одоо бэлтгэл сургалтаа нь уялдуулж холбуулж өгөөд ингэх юм бол тамирчин нэгт мэрэгчлээ болно. Дээрээс нь одоо дараагийн карьерт ороход илүү их нөхцөл бололцоо бий болж гарч ирэх юм болов гэж бодож байгаа. Дээрээс нь энэ тамирчдыг ингээд одоо карьерийн өндөр түвшинд байлгах, дээрээс нь тэр тамирчдын карьерийг өндөр түвшинд удаан хугацаанд хадгална гэдэг тухайн тэр тамирчин хүн спортод бүх цаг заваа зарцуулсан хамгийн том одоо хэмжигдэхүүн болж гарч ирдэг. Түүнээс 1, 2 юм уу 2, 3 жил спортоор хичээллээд ингээд явах бол ямар ч хүнд бол байдаг асуудал. Тамирчин хүн одоо яг ингээд спорт руугаа ороод эхэлсэн тохиолдолд ерөөсөө анхандаа 3 юмыг ерөөсөө заашгүй бол юу яах хэрэгтэй? Шийдэж авч явж явах хэрэгтэй байгаа. Энэ бол үндсэндээ бол чиглүүлэх бодлого гэх юм уу хайшин. Тэ энэ дээр болохоор тамирчин хүн их спорт руу орлоо гэж бодох юм бол их спортоор би амьдралаа авч явах уу? Нэгт. Дээр нь энэ спортоор эрүүл мэндээ би бодож хичээлэх үү? Энийгээ давхар бодох хэрэгтэй. Дээрээс хамгийн гурд нь болохоор спортоор хэрвээ амжилт гаргаж чадахгүй гинтл бэртэл авал би яах вэ? Энэ гурван үндсэн юмыг тамирчин хүн ойлгож сонголтоо хийсэн тохиолдолд одоо цаашдынх нь одоо амжилтын карьер болон карьераа дуусных дараах одоо үе шатыг тамирчин өөрөө бас тодорхой хэмжээгээр үе шатаагаар ингээд төлөвлөөд явах
тийм боломж нөхцөө алсын хараа одоо тамирчид илүү гарч ирж байгаа. Гэтэл яг энийг тамирчдаар ингээд өндөр түвшинд аваачихын тулд одоо Олимпийн хорооноос гадна Монголын биеийн тамир спортын газар холбоодод одоо шинэ спорт тамирчдыг дэмжиж байгаа шигшээ баг энэ төр одоо тамирчдыг болохоор үе шаттайгаар шигшээ багуудыг бол маш сайн байгуулах хэрэгтэй. Одоо Монголын ялангуяа манай Монголын хөнгөн атлетикийн спорт дээр одоо миний яг ингээд өнөөгийн байдлаар харж байгаа нэг одоо бодол гэх юм бол яг ийм байгаа. Өсвөрийн шигшээ баг тэгээ өсвөрийн тэмцээн уралдаан одоо Монголын одоо их сургуулиуд бол өсвөрийн тэмцээн уралдаанд маш их болдог. Энэ чинээс хөнгөн атлетикээр хичээлэх хүүхдүүд маш их байдаг. Хөнгөн атлетикээр хичээлж байгаа хүүхдүүд бусад спортод орох чадвар маш их өндөр байдаг. Гэтэл яг тэр спортоор хичээллээд яг 10 жилээ төгсөөд ирэх үе болохоор өсвөрийн үе байгаа байхгүй юу? Яг 10 жилээ төгсөөд их сургуулиуд орох үе болохоор залуучдын үе байгаа. Залуучдын үеийг дуусны дараа насны хүрэгчдийн үе ингээд 3 үе шат байгаад байдаг. Гэтэл манай Монголын систем болохоор өсвөр үе дээрээ болчиход байдаг. Яг залуучууд буюу яг спортын одоо шинэ өндөр амжилт гаргаад тамирчдын карьерийг удаан хугацаанд барьж эхлүүлэх одоо суурийг тавих залуучдын шигшээ баг гэж ерөөсөн Монголд байхгүй. Туслаа дэмжлэг байхгүй. Энэ нь болохоор одоо цаашдаа Монголын насанд хүрэгчдийн үндсэн одоо нэг насанд хүрэгчдийн гаргасан амжилтыг дэлхийд хадгалж явах үндсэн суурь нь залуучууд дээр манай Монголын системийнх нь болгоно гэд дасраад унчаад байгаа байхгүй. Энийг л одоо аль болох зохицуулж өгүүлэх юутэй одоо бодлогоо хийвлэх болох юм шиг санагддаг. Миний хувийн асуулт дөрөв нөгөө нэг юм 3 юмыг бодож иж ер нь ийм элит төвчний тамирчин болох уугүй юу, бэлтгэл хийж эхлэх уугүй юу гэдэг шийдвэрээ гаргах гэсэн шүү дээ, тийм ээ. Тэрийг ер нь хэдэн настайдаа гаргах вэ? Аав ээж нарт нь одоо ойлгуулах ажил байна шүү дээ. Одоо ихэвчлэн хүүхдүүд тэр шийдвэрээ гаргадаг учраас. Тийм. Тэгэхээр яг энэ дээр одоо шинэ их спортод нэгд хөл тавьж байгаа хүн болохоор тамирчин хүн нэг номерд өөрөө сонголтоо хийх хэрэгтэй. Яг тамирчин хүн өөрөө сонголтоо хийсэн тохиолдолд ямар ч одоо шинэ хан юм уу ямар саад бэрхшээл болсон тамирчин хүн өөрөө нэг сонгоцсон болохоор саадыг даван гараад ирдэг. Тууштай байдаг. Гэтэл одоо шинэ аав ээж юм уу найз нөхөдөө ингээд дагаж орж спортод орж ирсэн юм бол нэг яг их спорт ороод нэг наад шатн дээр болохоор унах магадлал маш их байдаг. Тэгэхээр яг энэ чи ороод ингээд тэр нэг 3 үе байгаа штэ. Тэрийг хизэнээс нь яаж эхлэх вэ гэхээр мэдээж их спорт руу орно гэдэг бол тодорхой 1 юм уу 2 жил хичээллээд их спорт руу бол орох бол тэр бол биш. Тодорхой хэмжээний 3-4 жил ч юм уу 5 жилийн хугацаа зарцуулсан хүн тий яг тэр үедээ тамирчин хүн өөрөө нэг яг өсвөр үедээ одоо нэг ах эгч нартайгаа ингээд бэлтгэл сургалт хийгээд тэмцээн уралдаанд ороод альва нэг юм туршлага одоо ингээд хоригдлуулсан байдаг. Яг тэрэн дээрээ өөрөө нэг давхар одоо шинэ өөрөө би хэрэг энэгээр цаашаа одоо шинэ энэ спортоор яваад амжилт гаргаад амьдралаа би энэ спортоор авч явах уугүй юу тий дээрэс нь энэ спортоор би өвчтөй байсан чи эрүүл мэндэ бодож хичээллэх үү. Гуравт нь би хэрэг их спортоор яваад гинтл бэртэл аваад спортоор амжилт гаргаж чадахгүй бол яах вэ гэдэг юм бодохын тулд одоо яг өсвөр үе рүү ороод тий өсвөр үед орно гэдэг чинь тухайн одоо хүүхдийн ямар ч спортод бол суурь одоо тухайн спортын суурийг болон тухайн хүний одоо шинэ хувь хүний төлөвшил юм хүмийг бол одоо суудсан байдаг. Тэгэхээр тэр хүн өөрөө энэ спортын тухайн орондоо ирээдүйд байна уу байхгүй байна уу гэдэг юм нь болохоор яг тийм өсвөр болон залуучууд орох яг тэр зааган дээр л гол нь шийдэх асуудал гэж бодож байна. За 16-аас 18 насны хооронд л ерөөсөө гол шийдвэрийг элит тамирчид гаргадаг юм шиг. Сумын аврагч гэсэн ер нь тэр насан дээр гаргасан баг тийм ээ. Ер нь бол 16-аас 18 наснд. За Сэрот гавьяцтай баярлалаа. Маш сайхан дэлгэрэнгүй тэгээ санал болгож байгаа арга замтай ярьлаа. За дөрөвчийн яа харахгүй нөгөө анхны хэлдэг тэр 100 тамирчны жишээн дээр ярихад 98 нь хохирж үлдэхэд хамгийн сайн чаддаг болж үлдсэн тэр тамирч дасгалжуулагч гэдэг юм уу спорттой холбоотой ямар нэгэн ажил нь буцаагаад ажлын байр байхгүй гэдэг нөхцөл байдал бас хүрэх одоо хүний ажлын байр чинь нөөцтэй шүү дээ. Одоо 98 дасгалжуулагчийг байлгах нөөц байгаа юм. Энэний зах зээлийн хөшүүрэг нь юу вэ? Тэрийг бас бий болох боломжтой ингэж Сэрот
гавьяат бас тайлбарлалаа. За тэгэхээр яг энэ чиглэлээр саяын тэр сэр од гавьяатын бас асуудаг 3 асуулттай холбоотойгоор энэ чиглэлээр нэг зүйлийг хийж байгаа бас жишг гэж хэлж болох ч нэг холбооны ерөнхийлөгч бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн байгаа. За ингээд микрофоныг Тэнүүн оюутны сагсмгийн холбооны ерөнхийлөгч Тэнүүн шилжүүлье. Тэнүүн ерөнхийлөгчөөс нэлээд юм асуун өнөөдөр. За гэхдээ одоо энэ удаад нь юуг асууя? За яг энэ саяын сэр од гавьяатын хилдэг тийм тамирч яг энэ шийдвэрээ гаргаад за оюутан болж энэ түрүүчийн бүх өмнө ярьсан 3 хүнтэй уялдаад шийдвэрээ гаргаж яхад ямар одоо арга хэмжээнүүд авч яана би танай холбооны тухай маш их мэдээлэл авч байгаа. Гэхдээ одоо энэ арга хэмжээнүүдээс ярилцаач дараа нь шийдвэр гаргах одоо яаж энэ тамирчтай халамжилж байна. Юутач үндэсэг болон бүрээс холбож байгаа Zoom-оор холбож өгж байгаа хосоодоо маш их баярлалаа. Ингээд үнэхээр гайхалтай тамирчид болон спортын хөрөлийнхэнтэй ингээд Zoom-оор холбож байгаадаа маш их таатай байна. Баярлалаа. Ингээд та бүгдтэй энэ өрөө мэндийг хүргье. За юутач манай оюутны сагсмгийн холбоо өнөөдрийн байдлаар одоо энэ Монгол улсад болон энэ оюутан залуусын одоо шилжилт хөдөлгөөн гэдэг байгаа энэ өсвөр үеэс энэ залуу үе рүү шилжиж байгаа энэ сэр од гавьяатын ярьж байгаа энэ зүйл бол яг манай холбоо жишээлбэл холбоо дээр тулгараад байгаа нэг том асуудал байгаа. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр яг энэ их спортоор мэрэгжлийн одоо жишээлбэл ганцаарчлсан спортоор болон багийн спортоор явах уу явахгүй юу гэдэг энэ шийдвэрүүдийг тамирчид өөрсдөө одоогийн байдлаар бүрэн хэмжээгээр одоо юу гэдэг юм байгаа. Гаргахад одоо тодорхой хэмжээгээр одоо манай холбоо болж өгвөл тусдим болж зөвлөж цаашдаа одоо жишээлбэл хамгийн зөв алхмуудыг хийгээсэй гэдэг үгднээс одоо жишээлбэл гол одоо энэ голч дүнгийн асуудал байна. Дээрээс нь энэ оюунлаг оюутан тамирчин хөтөлбөр гээд менторшип програм гээд мөн дээрээс нь энэ одоо энэ тамирчдын одоо гинтийн эрсдлийн даатгал гээд энэ зүйлүүдийг одоо бид бүхэн гол одоо Монгол улсын одоо жишээлбэл тулгамдаад байгаа энэ тамирчдын одоо жишээлбэл гол бэрхшээлүүд байгаа энэ асуудлууд дээр хөндөж энэ одоо зүйлүүдийг бид нэр бас тодорхой хэмжээгээр гаргасан байгаа. Ямар ч тач сая нэг зүйлийг бас дурдлаа л да. 16-аас 18 насны хооронд болохоор манай сумын авраг болохоор ерөнхий байдлаараа энэ их спортыг болон мэргэжлийн спортыг сонгох шийдвэрээ гаргасан гэж. Энэ зүйл дээр харахад бол 18-аас хойшоо яг энэ залуучууд их сургууль руу ороод мэдээж бас тодорхой хэмжээгээр сурах уу үгүй бол спортоо хөөх үү яах уу гэдэг энэ зүйл дээр өнөөдөр яг бидний одоо жишээлбэл яг одоогийн байдлаар бол яг тодорхой хэмжээгээр зөвлөдөг хүн бол бас байхгүй байх жишээ. Нэг бол юу гэдэг юм байгаа дасгалжуулагч бол тодорхой хэмжээгээр их сургуультай хий. Үгүй бол хажуугаар нь одоо яг хичээл ном сургуультаа сураа явж байгаа багш нь хажуугаар нь бол хичээл номоо хийгээд. Тэгэнгүүт яг үндсэндээ бол шийдвэр гаргах тэр одоо жишээлбэл хамгийн зөв шийдвэрийг гаргах тэр хүч бол бас тэр хүүхдүүд дээр одоо юу гэдэг юм бэ хамгийн том эргэлзээтэй үе болоод ийн л та. Тэгэхээр энэ зүйл дээр бас сумын аврагаас бас нэг тодорхой нэг ганц зүйлийг асуумаар байна. Юу гэхээр яг тэр 16 18 насны үед дээр яг ямар зүйл одоо ч ямар хүн илүү хөдөлгөөн нөлөөлж ирсэн бэ? Тэрийг нэг асууж болох уу? Байна уу? Сонсогдож байна уу? За миний хувьд жуудоор яг 15 наснаас хичээлж эхэлсэн. Тэгээд 10 жилээ төгсөөд би хөдөөж их сургууль нэгтлэн бодлогын ангид орсон. Тэгээд хагас семестр суралцаад тэгээ яг ингээд хичээлээ хийгээд давхар бэлтгэлээ хийн гэхээр яг ингээд боломж гарахгүй байгаа даа байхгүй юу? Хичээл чинь өглөө 8-аас орой 5 хүртэл болчиход идэг. Би бас давхар хичээл хиймээр байгаа гэдэг. Тэгээд хагас семестр сурчаад эцэг ихтэйгээ ярилцаад за энэ ер нь надад хоёулангийн хийн гэдэг бол бас хүндрэлтэй юм байна. Тэгэхээр би нэгийг сонгоё гэж аав ээжтэйгээ ярьж байгаа байхгүй. Тэгээд аав ээж гэхээсээ илүү би бас өөрийнхөө нөгөө нэг хүсэл эрмэлзэл бас нэг тухайн үед бас нэг жуудоогоор хичээлээд нэг 3-4 жил болцсон. Тэгэхээр нэг хүн нэг тодорхой нэг баримжаа байгаа шүү дээ. Тэгээд тамирчдад би энийг бол шаашаа явна би чадах юм байна гэсэн нэг өөртөө итгэл
нэг тийм зориг бас ингээд тэр тамирчин хүнд бол төрсөн байх үе л дээ. Тэгээ би бол яг жудогоо сонгож исэн сургуулаа орхиод. Тэгэхээр яг тухайн тамирчин л өөрөө яг тэр шийдвэрийг голлож хийх ёстой юм болов уу гэж боддөг шүү дээ. Тэгэхээр яг бид ингээ анзаараад байгаа олон тамирчтай ерөнхийдөө ингээд багийн спортоор хичээлж байгаа энэ залуучуудтай уулзаа явахад яг тэр шийдвэр дээр өнөөдөр нэг зүйлийг асуухад өнөөдөр Монгол улс Америк улстай адилхан мэрэгжлийн түвшинд саксон бөмбөг тоглох боломжтой юу? Мэрэгжлийн түвшинд тоглоод одоо тодорхой хэмжээгээр юу гэдэг юм байгаа хитийн одоо жишээлбэл хөрөнгө оруулалтаа амьдралын одоо жишээлбэл 35 наснаас дээш байгаа доошоо одоо жишээлбэл амьдралын тэр 2 дахь 3 дахь карьертаа зарцуулах тэр ажил хөдөлмөр ямгүй байхгүй гэдэг нь болохоор эрсдээс ялгаатай юм шиг харагдаад байна л да. Багийн спорт төр нэг ялангуяа саксон бөмбөг төр энийг тодорхой хэмжээгээр бидний зүгээс болж өгөөс одоо сургуулаа хаялгүйгээр мөн саксаа тоглоод өөрийгөө илүүдэлхүү олж мэдээ дээрээс нь тэр ихтгэл үнэмшлийг хэрвээ 18 наснда олж олоогүй 16 наснда олоогүй бол тэр ихтгэл үнэмшлийг одоо 3 дугаар курс үт юм уу 2 дугаар курс үт юм уу тэр үедээ болоод ямархуу чиглэлээр бас ямархуу байдлаар яаж одоо чиглэл явж болохоор вэ гэдэг зүйлийг л илүүдэлхүү тамирчин бас илүүдэлхүү одоо шийдвэр гаргах нь зөв юм болов уу гэж харж байна л да. За тэгээд голч дүүнгийн тэр системийнхаа тухай яг хийж байгаа эрсдлийн даатгал энэ тухай бас нэг тодорхой давчхан нэг минутын тайлбар хийе. За ямар ч байсан 3 жилийн өмнөөс бид нар оюутны саксон бөмбөгийн лиг тоглож байгаа оюутан тамирчин голч дүүнгийн одоо жишээлбэл шалгуур үзүүлэлтэн заавал чи 2.1 байх хэвээр тэгжиж сургуулаа төлөөлж саксон бөмбөгийн багтаа тоглох хэвээр гэдэг ийм шалгуур үзүүлэлтийг тавьж байгаа. Тэгэхээр 3 жилийн өмнөөс бол манай тамирчид нийтдээ 1000 тамирчид маань тэмцээн эхлэхээс өмнө голч дүнгийн жагсаалтыг болон рекордыг бид бүхэнд үзүүлээд тэр үднээсээ сургуулаа төлөөлөөд тэр багаа төлөөлөөд тоглох эрхийг авч байгаа. За нэг тийм байна. Хоёрт нь бол гинтийн эрсдлийн даатгал бол өнөөдөр бас тамирчин хүний бол хамгийн том одоо жишээлбэл бэрхшээл. Энэ гинтийн эрсдлийн даатгалыг бид бүхэн Монрэ даатгалтай хамтраад ямар ч тохиолдолд бол тамирчдыгаа эрсдлээ сэргийлэх ёстой юм байна. Эрсдлээ сэргийлэхэд оюутан залуучууд өнөөдөр одоо төлбөрийн бас боломж олцоо хэрэг байгаа байлээ. Тэгээд одоо ээж аваасаа зөрөөд ч юм уу үгүй бол нойролгүй яваад ч юм уу тэгж яваад бэлтгэлийн үеэр ч юм уу гэмтэх авиртэх магадлал маш өндөр байдаг учраас тэр болгоныг сэргийлэх үүднээсээ бид нар энэ жил бас эхлүүлээд 1000 тамирчдыг даатгах гинтийн эрсдлийн даатгах төлбөрөөр хамруулсан байгаа. Энэ бол одоо тодорхой хэмжээгээр оюутан болон энэ тамирчдын ирээдүйн одоо карьерт нь илүүдэлхүү бас тодорхой илүү ахиц өгж энэ зүйлийг бас нэвтрүүлж байгаа нь одоо нэг ахиц юм болов уу гэж болж байгаа. За ингээ оюутны саксонгийн холбооноос нэгдүгээрт одоо оюутны голч дүн сайн байна гэдэг ирээдүйд дахиад эрсдэл учрахад бас сонголт хийх боломж нь өсөж байна те зөвхөн спорт биш өөр чиглэл рүү бас сонголтоо хийх боломж нь өсөж байна. Нэмээд гэмтэл бэртэл гэдэг зүйлийг бас бага хэмжээгээр эрсдлийг нь бууруулах алхам шатраагатайгаар хийж байгаа юм байна. Тэгэхээр одоо бусад холбооч гэсэн эдний холбооноос суралцаад явах одоо бас суралцаад жишээ аваад хамтарч ажиллаад хамтарч хийвэл их оновчтой санагддаг. За тэгээд хамтарч хийгээд ингээд явах боломжтой гэж бодож байна. Ер нь олон улсын олимпийн хорооноос Athlete Safeguard гэдэг хөтөлбөр байгаа. Одоо яг энэ тэнүүн ерөнхийлөгчийн ярьдаг шиг одоо яг тамирчны боловсруулалт анхаарах, карьерийн дараах, карьерт анхаарах, өөр нэмээд антидопингийн асуудал байгаа. Антидопинг хэрэглэхээс эрсдэл одоо манайд ч гэсэн тохиолдож шүү дээ. Одоо мэдлэггүйгээсээ болоод юм уу одоо гинтийн асуудлаар допинг хэрэглэсэн байж бүх одоо амьдрал тамирчныхын карьертаа ингэж том балаг тарьж байгаа тохиолдолтой. Энэ бүгдийг одоо боловсролт нь нэмэр болох, ухааруулах ийм чиглэлийн арга хэмжээнүүдийг олон улсын олимпийн орноос хойш багахгүй явуулдаг. Олон улсын олимпийн орноор тамирчны комисс гэж 15 хүртэлх гишүүнтэй нэлээд том бүтэц байгаа. Олон улсын олимпийн орны том бүтэц. За тэгээд энийг дагаад үндэсний олимпийн хороод бол маш их одоо идэвхжсэн. Ялангуяа сүүлийн 3-4 жил бол маш их идэвхжсэн байгаа.
За ер нь бол миний ажигласнаар очсон олон үндэсний олимпийн хороод бол энэ чиглэлээр нэлээд арга хэмжээ хийж байгаа. Тэгэхээр бас энэ спортын холбоод нийлж хамтраад нэмээд одоо манай олимпийн орооны тамирчны комиссийн хүн байна. Яг ингээ бусдаа үйлрүүлээд явах хүмүүс ингээ нийлээд дөрвжийн од гавьяатын хэлдэг шиг энэ төлөвлөгөөнийхэн дагуу ямар үед нь ямар шийдвэр гаргадаг юм бэ? Тэрэнд нь яаж зөвөр нөлөөлж болох уу? Яаж зөв сонголтуудыг бий болгож өгөх вэ? Сонголтыг хүн өөрөө ихчихсэн. Яаж сонголтуудыг бий болгож өгөх үү гэдэг арга хэмжээнүүд бол авах боломжтой байна. За дараагийн хүнд мөнх баяр гिचийг нэлээд удаан суулгаад хилээчлээ. Мөнх баяр гिचтэй микрофоно шилжүүлээ. Мөнх баяр гавьяат. За маш их юм яриулнаа, бас ярих юм их байгаа. Мөнх баяр гिच бол одоо бүх одоо энэ зовлон жаргал бүх юмыг туулаад олимпийн хошоо хөрөл медаль аваад дэлхийн хошоо авраг болоод явж байгаа. Одоо бас энэтхэгт яг карьерийн дараах сонголт дасгалжуулагчаараа ажиллаад өөр улсад хүртэл экспортлогдож ажиллаад явж байгаа. За тэгэхээр энэтхэгээс холбогдож байгаа мөнх баяр гिचээс бас одоогийн ер нь яг өмнөх ярьсан юмнууд дээр яриад та нэг өөрийнхөө бодлыг хэлэхгүй. За холыг ордолж бид нарыг хооронд ингээ уулзсан хосоо гоё түүний нөхдөдөд энэ өдрийн мэндийг хүргэе. Мөнгөнд оролцож байгаа бас тамирчид болон спортын ажилтнууд энийг үзэж байгаа найз нөхдөд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд давхардаж юм яриад өгөө. Миний хувьд бол тамирчдын сая ялангуяа тэнүүний ярьсан хэд хэдэн зүйлүүдэд санал нэг байна. Ялангуяа тэр тамирчид жишээлбэл олимпийн спорт, их спортод хүүхдүүд ордгоо 16, 18 гэдэг бол бас арай ихтэйж болох юм. Мэргэжлээ яаж сонгох вэ? Цаашид энэ спортоор явах уу? Эсвэл хэрвээ хизээ нэгэн цагт энэ спортоор хагдсан тохиолдолд ямар байдалтайгаар цаашаа үргэлжлэх вэ? Ер нь бол манай Монголд байгаа хүүхдүүд бол ер нь голдуу спортоор хичээл гэхдээ мэдээж ялангуяа олимпиад оролцох, олимпийн медаль авах гэсэн. Бид нар одоо энэ их спортыг ярьж байгаа болохоор олимпиад ярил л да. Тийм их олимпиад орох зорилготой байдаг, медаль авах зорилготой байдаг. Гэтэл ямар нэгэн байдлаар спортоос гарах шалтгаан гардаг. Одоо жишээлбэл тэнүү нэрлэлээ шүү дээ. Гэмтэл бэртэл байж болно. Хосоогийн нэрлснээр допинг байж болно. Эсвэл амжилт гаргаагүй тохиолдол жишгшээ багаас хасагдах байж болно тий. Тэгэх жишээний иймэрхүү тохиолдолд би цаашаа амьдралаа спортод яг миний амьдрал биш шүү гэдгийг бас нэг талаасаа бас ойлгох хэрэгтэй. Яг тэгвэл зөвхөн тамирчин хийгээд насыг барахгүй учраас тэр хүн заавал мэргэжил хизээ нэгэн цагт эзэмших ёстой. Хизээ би энэ мэргэжлээ сонгох вэ? Яаж сонгох? Тэрнийг хинтээ ярих уу? Тэгээд мэргэж яаж зүг түүний хажуугаар бас гадаад хэлийг бас сурсан байх хэрэгтэй гэж би бодож байгаа. Яг тэгвэл одоо ингээд даяарчлал маш их явагдаж байна. Шаргуу явагдаж байгаа болохоор манай хүүхдүүд би захих юм бол ямар ч байсан ямар нэгээс хоёр хэл сурсан байх хэрэгтэй гэж бодож байна. Энийг бол заавал тэр спортын карьер дуусны дараа эхлэх биш, спортын карьераа хийж байгаа үедээ чи эхлээд явуулж авах хэрэгтэй. Сайн дураараа. Ягаад гэвэл би одоо ингээд тамирчны үеийг өнгөрөөцөө одоо ингээд дасгалжуулагчтай ажиллаж хийж байгаа үдийн насанд хүрсэн болохоор та нарт захих юм гэвэл та нарт бол маш их цаг байгаа. Та нар цагийг маш юу яаж болохгүй. Одоо үрдэн өнгөрөөж болохгүй. Хамгийн завтай цаг чинь та нарын тамирчны үе байдаг шүү. Яг нь тамирчин байгаа үедээ би завгүй байна гэж бодож байж болно. Яг гэвэл та нар маш том нэг 4 жилийн циклээр олимпийн циклээр буюу жилийнхаа сарынхаа өдрийнхөө төлөвлөгөөг дагаа явж байгаа багшийнхаа дасгалжуулагчийнхаа заавраар явж байгаа тий. Өөрийнхөө бас та нар ч тамирчин болохоор өөрийн нэг тайм менежмент тий зохион байгуулах тэр юу ч юм суудсан учраас яг тэр та нар нэг хийв банигт орсон байгаа. Тийм болохоор хүүхдүүдтэй юу гэж хэлэх вэ гэхээр ямар ч байсан энэ цагаас бас нэг тусгай цагийг өөрөө хөгжүүлэх нэг цаг гаргаж авах. Тэ? Тэр нь юу вэ гэхээр за би хэл сурах уу? Эсвэл ямар нэгэн юмыг сонирхож судлах уу? Ямар нэгэн юмыг сонирхлоо судлая гэхээр тэр бүх юм чинь монгол хэл дээр байхгүй шүү. Тэ? Тийм болохоор монгол хэлнээс гадуур ямар нэгэн хэл сур. Тэр ямар нэгэн сурж байгаа тэр чиний сонирхож байгаа хэлийг чинь хэлээрээ чи хэл сурсан байхад хэрвээ чи өнөөдөр за энэ ч нэг ямар нэг юмыг чи өөрийн хобби ч юм уу миний мэрэгжил гэж бодоод сонгоцсон байж хэл сураад эхлэнгүүт тэр сонирхлоос чинь илүү сонирхолтой
илүү ашигтай тустай юм бас гараад ирж магадгүй шүү дээ. Тийм болохоор би хамгийн нэгдүгээр та нарыг тэр мэрэгчлээ сонгохын тулд хэлээ сайн суул гэж хэлээ. Яг хөө мэрэгжил яг та нарын хувьд одоохондоо хүүхдүүдийн хувьд яг хол юм шиг санагдаж магадгүй. Гэхдээ цаг хугацаа маш хурдан өнгөрдөг учраас ер нь цагийг алдахгүйгээр хэлээ хурдан сур гэж хэлээ. Хэлийг яаж сурах вэ гэхээр ямар ч байсан бас нэг өөрөө бие даах аль эсвэл спортын байгууллагуудтай хэлний сургалтын байгууллагууд хамтарсан ажиллагаа бас нэх хэрэгтэй байна гэж би бодож байна. Мэрэгжил сонгох мэрэгчлээ яаж хэрхэн дадаж тэрэндээ орох вэ гэдэг дээр бас юу яаж болно. Яг Германы жишээг дурдах юм бол бас нэг сангийн байгууллага байдаг спортын тамирчдыг дэмжсэн. Тэр байгууллагт бүр аль биесний тамирчдын мэрэгжлийг нь анхаарсан зөвлөгч гэж байдаг. Тэр зөвлөгч тэр тамирчидтай уулзсан, тамирчин бас тэр зөвлөгчдөөс асуув ямар арга зам байх вэ? Яаж туслах вэ тэр сангаас тийм хүмүүс байдаг. Тиймэрхүү юм Монголд байгаагүй би сайн мэдэхгүй байна. Тэгээд нөгөө нэг спортоос гарахад бас ямар бэлтгэлтэй байх вэ гэхээр бас нэг гэмтэл бэртлэр гарч магадгүй. Тийм тохиолдолд бас нэг физиотерапи гэж байгаа штэ. Монголд одоо нэг бие намрын имчилгээ тэрнийг бас хөгжүүлэх бас маш шаардлага бас өндөртэй байгаа харагддаг. Ялангуяа тулааны энэ спорт тоглоомынханд маш их тохиолддог. Тэгээ одоогийн уламжлалт хэмжлэгийг маань бас тэр болгоно их юутай биш. Мөнгө жаан биш. Хурдтай. Хэрвээ физиотерапи байх юм бол тамирчдыг бас бэрхшээлийн төлөөс хамгаалдаг тал бас байгаа. Заавал бэрхшээлийн дараа биш тийм болохоор наана физиотерапистууд тэр тамирчдын ямар дутагдaltaй байна гэдгийг одоо булчин шимээс нь дутаа байна. Тэрнийг яаж хөгжүүлэх вэ гэдгийг хөгжүүлчих юм бол энэ дээрээ дараа тийм бодол тийм болгон хандаад ирчихлээ. Энэс хамгаалдаг. Тамирчин багтаа экспортлогдлоо. Одоо ингээд дасгалжуулагчдад экспортлогдлоо гэж байна. Тэгээ яг дасгалжуулагч хийгээд явж энэ хамгийн дутагдaltaй юм би өөр дээр харж байгаа нь бол хэлний дутагдал байгаа. Би хичнээн хэлийг юм заагаад хэлсэн гэсэн тэр маань надад хангалтгүй байдаг. Тэгээ би яаж өөрийгөө бэлдсэн бэ гэхлээр яг та нар сайн зөвсний дагуу бараг 95 оноос Герман руу гарсан цагаас хойш би 10-аад жил суралцсан. Тамирчны карьерийг 2016 онд дуусгасан. Тэгэхээр чинь маш олон жил сурлаа, 10-аад жил суралцлаа. Тэр хоорондоо биеийн тамирын багш, биеийн тамир спорт, биеийн тамирын имчилгээ, спорт терапи, тэгээд бас нэг санхүү эдийн засгийн юм бас жоохон хажуугаар нь суралцсан. Их мэтэр ингээд өөрийгөө байнга спорт хийж байх хугацаанд байнга хийжсэн. Тэгээд тэр маань яг ингээд зодог тайлаад спортоос гарах тохиолдолд яг би өөрөө яг бэлтгэгдээд яг шууд ингээд эхлэхэд бэлэн байгаагүй ч гэсэн ямар ч байсан би тодорхой хэмжээний хэлний мэдлэгтэй болсон, сурцсан, мэдсэн тийм юм байсан болохоор тэр бол надад тийм хүндрэлтэй тусаагүй. Хүндрэлүүд бол зөндөө байсан. Яг тэр спортоос би гэнт гарсан. Яагаад гэнт гарсан бэ гэхээр олимпиахаа одоо 6 дахь 7 дахь олимпиахаа эрхийг авч чадаагүй. Уг нь болол торхноос авчин одоо юу гэх юм ингээл авчдаг байсан хүн чинь гинт олимпи ирэхгүй ингээ хоцорж гин гэдэг чинь юу вэ нөө урд нь 6 олимпи ирэхийг өөрөө аваад тэгээд бас өшөө дахиад өөр хүнд аваад өөр тамирчинд бас ингээл тамирчныг оруулж явах тийм болцлыг хангажсэн хүнд чинь маш том тэр бол ерөөсөө ингээ хүлээн зөвшөөрөхөд маш том хүндрэл байсан. Энээс гарахад би бараг жил гаруй хугацаа зарцуулсан. Тэр бол маш хүнд байсан. Тийм болохоор хүүхдүүдэд та нарт би захихад бол ямар ч байсан тэмцээн уралдаанаас яг сэтгэл хангалуун гарч ирдэг. Тэрнийг бол хүмүүс хүүхдүүдэд яг сэтгэлийн дарамт одоо сэтгэл санаанд хүрээгүй тэмцээн байлаа гэж сэтгэл санаагаар ундаг байх. Тэр бол байх асуудал. Гэхдээ энээс илүү хүнд юм тохиолддог шүү амьдралдаа. Энэ бол тэгэхээр энийг бас сэтгэлж байх хэрэгтэй. Сэтгэлжтэй бас та нар ажилласан байх хэрэгтэй. Монголд бол спортын сэтгэл зүйчид гарсан байгаа. Тэднэртэйгээ та нар хамтарч ажиллаж бай. Одоо миний зарж байгаа юм бол одоо сэтгэл зүй бэлтгэх хэрэгтэй хүүхдүүдээ
Тэгээд мэрэгчлийг хэлийг энийг бэлдэх хэрэгтэй. Тэгээд та нар энүүнийг хэрвээ эзэмссэн бид нартай яг голдолт бол нэх их хүндрэлтэй очихгүй байх гэж бодож байна. Тэгээд яг би одоо бол яг энэ карьерт юу л дасгалжуулагчийн ажлыг тэгээд энэ бол би бол бас нэг онцлог юм гэвэл би personal coach гэдгээр ажиллаж байгаа. Энэ тэгт яг залуучуудын шигшээ багийн юугаар дасгалжуулагчаар нэр дэвсэн боловч тэргээр ажиллаагүй. Гэхдээ 3 жил болж байна одоо personal coach-аар. Тэгээд энэндээ би сэтгэл хангалуун баяртай байгаа. Тэгээд урд нь би энэ ажлыг багаар хэлжсэн. Одоо сэр чи өөрөө задаг тайлаагүй ч гэсэн олон шагнартай байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан. Тэгээ бас зэрэг ингээд явуулж лээсэн. Гэхдээ коучингийн хажуугаар би бас өөрийн гэсэн германд гэсэн өөрийн гэсэн хуваараа хөдөлмөр эрхэлдэг байсан. Тэгээд тэрнийг 2010 оноос эхлүүлээд тэгээд 2017 онд яг энэ коучинг эхлүүлэх хүртэл ажиллаж байгаа. Тэгээ хаасаа. Яа тэгэл тэрэндээ бол би өөрөө сэтгэл ханамжтай байгаагүй. Тийм болохоор та бүхэнд хүүхдүүдэд бол дуртай мэрэгчлээ сонирхсан юмараа өөрийнхөө мэрэгчлийг болгоорой гэж зөвлөмөр байна. Тэгжээж чи амьдрал happiness гэдэг шүү дээ. Сэтгэл хангалуун амьдрал сайхан ажил нурамтай зэрэгтэй байна гэж хэлмээр байна да. За баярлалаа. Би бас ер нь бол Германы олон тамирчдын бас гоё жишээ мэднэ. Герман, Австрийн тамирчин тэр Людвиг Пайшер гэж жудогийн надтай хамт сурч ирсэн. Тэр бүр зодог тайлахынхаа өмнө ингээд магистрт сураад өөрийнхөө юу ихийг мэдсэн. Тэгээд яг жудо хобби чаддгийм байна гэдээ Япон хэл сураад тэгээ явж исэн тохиолдол бол байгаа. За тэгэхээр Германд бол ер нь бол юм карьерийн зөвлөгөө үзүүлдэг бүр юм байгууллага гэдэг юм ба шүү дээ. Тамирчдад карьерийн зөвлөгөө өгдөг. Тэгэхээр энэ бол бас манайд бас хэрэгжихэд маш их зүгээр юм байна гэж бодож байна. За тэнүүнээс бас асууя. Ер нь бол бас олон хүнтэй компани удирдах байгаа хүний хувьд ер нь тамирчин хүн одоо ажилд хэрэг авч яана. Ер нь тамирчин хүмүүстэй одоо хэрэг харьцаж тэр хэдийн хэрэг зохион байгуулалтанд оруулж байна. Би нэг жишээ нодол манай Сауди Араби олимпиар яг манай хэлтэс 4 хүн ажилд авсан шинээр. Тэгээд 2 нь гадаадд төгссөн спортын менежментээр Испани, Австрали төгссөн. Нэг нь Саудида төгссөн, нэг нь яг тамирчин байж байгаа зодог тайсныг тамирчин авсан. Тэгээ одоо яг ингээд жилийн дараа харахад хамгийн тороож үлдэж байгаа нэг тамирчин байгаа байхгүй. Нөгөө хүн яг тухайн үедээ ажилд орох үедээ чадвар үед бол нөгөө үедээсээ ингээд сул байсан ч гэсэн ингээд байнга цагтаа ирдэг. Яг яс одоо яг одоо арабууд бол их жоохон залхуу хүмүүс байдаг одоо жишээ нь. Тэгэхэд одоо ингээд хамгийн одоо хариуцлагатай яг хийгсэн юмыг одоо ингээд өөрөө ингээд эрмэлзлийнхаа дагуу хийдэг. Тэгэхээр би бол одоо миний хувийн туршлага бол ингээд тамирчтай ажиллахад бол их гоё ажил хийхэд эхэндээ бол яг ингээд чадвар мэдээж тэр чинь одоо 22 даа их сургууль төгсөөд орж байгаа хүн нөгөөх нь 35 даа зодог тайлаад тэр асуудлыг ингээд араас нь нэхэж явж байгаа хүн. Гэхдээ тэр 13 4 жилийн хугацаанд бол 15 6 жилийн хугацаанд бүр нөгөө хэдээсээ илүү их чадварууд эзэмшсэн байдаг юм шиг байгаа юм л та. Тэгэхээр тэр илүү эзэмшсэн байдаг чадварууд нь ер нь ямар чадварууд байдаг юм бэ? Ажил олгогчийн зүгээс харахад за нийтдээ за ойролцоогоор нэг 10 гаруйд саксны залуучуудыг ерөнхийдөө би компанид авч ажиллуулсан. Яг эзэмшсэн хамгийн одоо жишээлбэл чухал чадвар нэг юм бол амар олон нийтч бүгдийг уриалдаг одоо тэр нөгөө нэг хонж өгч байгаа тэр залуучуудыг ингээл бүгдийг аваачиж одоо юу гэдэг юм байгаа аль тгий ингээд хий гэсэн тийм асар тийм их санаачлагтай байдаг. Ерөөсөө л ингээд нөгөө нэг олонний дунд явсаар байгаа ч юм уу үгүй бол юу гэдэг юм байгаа тэр нэг баг хамт олонтойгоо байсаар байгаа бүр тэгэж одоо тэр нөгөө нэг утран үүсэл гэж ерөөсөө байхгүй. Ямар ч тохиолдолд инээмсэгэл ингээд нүүр дүрийн инээмсэгэлтэй явж байдаг. Одоо тий ажиллаа хийж чадахгүй байсан ч тэр ямар нэгэн байдлаар инээгээл явж байдаг. Чи юу болсон бэ? Яагаад ингэж вэ гэсэн чинь за удахгүй гэдэг. Тийм нэг ерөөсөө л нэг тийм их багийн уур амьсгал тэр одоо жишээлбэл юу гэх юм бэ ажилтан албан хаагчдын тэр уур амьсгалыг зүгээр л ингээд оронгоор нь эргүүлдэг тийм одоо жишээлбэл эрэг тийм сэтгэлгээтэй их тийм зан чанаруудыг
ерөнхийдөө бүрдүүлсэн байдığım болов уу гэж эхний миний одоо харсан одоо зан чанарын дүгнэлт. Хоёрт нь болохоор ерөөсөө одоо хэлээд байгаа тэр ерөөсөө шадардгүй. Би нэг залуугийн жишээ авъя л да. Эхлээд цаашаа яг зүгээр нэг сургуулийн эдийн засагч мэргэжлэр төгсөө тэгэл банк санхүүгээр ажиллахыг хүссэн. Тэгэхээр би бас нэг банк санхүүгоо оруулаад ажиллуулсан чинь нэг л болж өгдөг гэд. Ахаа би нэг арай өөр юм нэхэр би за окей миний манай одоо саксны залуу юм чи манай спортын залуу юм чи аль чи нэг хийгээд үзгээд. Тэгээд ерөөсөө ингээд тийм их тэмүүлэлтэй дээрэс нь ингээд өөрийгөө их тийм сорьсон байдалтай. Ерөөсөө л гарахгүй гэж одоо би чадахгүй байх гэж хэлж чаддгүй, чадна гэж хэлдэг. Дээрэс нь энэ одоо жишээлбэл одоо чадахгүй байгаа юм одоо юу гэдэг нь би чадахгүй надад арай нэг өөр юм туршаа үзье, арай нэг өөр юм туршаа үзье гэдэг тийм нэг эрэлхийлсэн тийм зан чанартай юм болов уу гэж ерөн харсан. Тэгээд энэ зүйл дээр бол манай саксныхан бол ерөн зүгээр одоо ингээд анзаараад тах бол хувийн тоглолт гэхээсээ илүүтэйгээр би гэхээсээ илүүтэйгээр бид гэдэг энэ зүйлийг бол манай саксныхан бол нэлээд ихүү суралцсан байт юм байлээ. Тэрийг бол яг энэ амьдрал болон энэ цаашдын карьер дээр бол яг энэ зүйлийг хэрэгжүүлэх юм бол асар их потенциалтай гэж харсан. За тэгвэл би Баттөрөөс бас асууя л да. За тэгвэл одоо ажиллаа ихэд чинь одоо бэлтгэл хийж байгаа байдал чинь яаж тусалж байна? Одоо биеийн хүчний энерги чинь стрессээ тайлахаас гадна ер нь ямар одоо суусан сэтгэлгээнд чинь ажил хийхэд чинь илүү энэ хүнээс би яг ийм учраас бараг илүү юм байна гэдэг сэтгэл ер нь гарч байна. За яг хөө миний хувьд спортоос авсан одоо хүмүүжил одоо багасаа л спортоор хүмүүжиж өссөн. Миний хувьд бол ажил дээр бол авууштай чанарууд маш их байдаг гэж би бол боддог. Зүгээр хамгийн наацхийн жишээ бол зүгээр хариуцлагатай яг одоо цаг баримталдаг зарчим юм болов уу гэж нэгт бол боддог тий. Эзэн нэгэн цаг чи яг маргааш тэмцээндээ тэдэн цагаас ч гэдэг юм уу юм бэлтгэлтэйг үл тэрэндээ анхнаасаа л хоцорж үзээгүй тэгээд ингээл явсан. Хариуцлагатай гэж би бол зүгээр хэлнэ. Хоёрт бол юу гэдэг спортоор хичээснээр аливаа нэгэн зүйлд автахгүй байх тийм чанартай болчтой юм болов уу гэж би бас боддог шүү дээ. Ямарваа нэгэн зүйлс өөрийнхөө биеийг татаад авах тийм чадвартай болчдөг. Би өнөөдөр энийг одоо юу гэдэг яг ийм хийж болохгүй бол ийм хийж болохгүй, ийм хийж болно бол ийм хийж болно ч гэдэг юм те. Тийм ямар нэгэн зүйлд автахгүй өөрийгөө татах чадвартай болчдөг гэж үл би зүгээр боддог. Одоо юу гэдэг одоо чи маргааш хариуцлагатай тоглолт бол өнөөдөр чи яг 9 цагт орондоо ороод удах хэрэгтэй те. Тэгжиж чи маргааш амжилттай хариуцлагатай баг хамт олонныхоо өмнө хүлээсэн одоо үүргээ биелүүлэх хэрэгтэй ч гэдэг юм те. Яг ийм зүйлүүдийг хамгийн зүгээр наацхан хоёр жишээг хэллээ л дээ. Яг энэ нь дээрээс нь яг би өөрөө багийн спортоор хичээлдэг хүн болохоор багаар ажиллах чадвар. Яг энэ сая тэний ерөнхийлөгчийн хэлсэн зүйл нь шүү дээ. Яг нийтч тэгээд одоо миний хувьд саксны одоо баг гэдэг бол 12 тамирчинтай. Талбай дээр 5 хүн тоглоно. Амжилттай тоглохын тулд би багийн ахлагчийн хувьд одоо юу гэдэг хүн болгоны сэтгэл зүг ойлгох хэрэгтэй. Тэр энэ хүн өчигдөр муу одоо юу гэдэг жишээлбэл энэ тамирчны биеийн байдал ямар байна? Энэ тамирчны сэтгэл зүйн байдал ямар байна? Тэгээд энэ болгоныг одоо юу гэдэг одоо миний хувьд бол одоо холбогчийн байрал тоглодог бүх юмыг ингэж уншиж ойлгодог байж ич биднээс яг нэг хүн шиг тоглож хожин те. Яг энэ нэг тийм хүний царинаас хараад ч юм уу байгаа байдлаас ажилдаа хандж байгаа хандлагаас эхлээд нэг тийм дүгнэх чадвар нь арай илүү өндөр болцсон байдığım болов гэж зүгээр би боддоо шүү дээ тий. Ямар нэгэн орой амьдралд нь юу ч тохиолж байгаа шүү дээ. Одоо жишээ нь тамирчны гэр бүлийн байдлын эвгүй ч юм уу эхнэртэйгээ хэрэлдэх ч юм уу гэдэг янз бүрийн байдал эсвэл гэр бүлд нь янз бүрийн юм тохиолдсон ч юм уу. Тэр хүний яг тэр хүнийг илүү би өмнө мэдэрч чадчих тэмцээн дээр одоо юу гэдэг яг тэрэнд зориулж одоо арай өөрөөр сэтгэл зүг нь бэлтгэх ч юм уу те. Иймэрхүү байдлаар багийн спортоор хичээсэн юм бол нэг тийм ач хавьяа юм уу да тийм байдаг шүү дээ. За ер нь бол бас спорт болгоо өөр өөрийн онцлогтой өөр өөрийн одоо давуу талуудтай. Тэгэхээр би бас айгүй олзуурах шүү дээ. Манайх ингээд төрөл бүрийн спортоос байна л да. Тулааны спортоос Сумья Баатар байна. За Сумья хөдөлмөрийн Баатараас бас одоо манайхан бөхчүүд би бол одоо энэтэй их санал нэгдэхгүй байхгүй. Одоо бөхчүүд ингээд байна гэдэг. Бөхчүүд гэдэг чинь одоо бас тулалдаад ингээд авраг болохын төлөө асар их ухаан зарж байгаа. Тэр бүх чадвараа одоо дараагийн карьертаа хэрэглэхэд нөгөө хэдээсээ давуу гараад байгаа байхгүй тийм ээ.
Тэгэхээр одоо яг одоогийн байдлаар сумьяа аврагд одоо жишээ нь тус болсон нэг тийм жишээ хэлээч. Би одоо энийг яагаад хэлж ийнэ гэхэлэр ер нь бол ажил олгогч нарт ялангуяа манай тамирчид үлдсэн хитэн ч гэсэн ер нь нэг иймэрхүү ойлголттой ажил олгогч нар тамирчин авахд алдахгүй шүү гэдэг мессежийг бас давхар өгөх хэрэгтэй болов гэж бодож байна. Дараа нь хөнгөнийхэн байна. Марафоныхан бол одоо жишээ нь яг төсвөртэй юмыг бол заавал дуусгаж салдаг. Нэмээд энэ биологи, энэ анатомийн тухай бүр асар их мэдлэгийг өөрсдөө процессуудыг ойлгоод энэ төслийн яг энэ процессыг бүр ингэж ойлгох төвшөнд ч гэсэн их сайн байдгийн болов гэж би зүгээр анзаараад идэв. За тэгэхээр сумья гавьяд бас ерөнхийдөө яг энэ тулааны спортын давуу тал одоо хүнтэй шууд ингээд тулаад нөгөө хүнийхээ үйлдэлийг ажиглаад цөрөг үйлдэл хийж байгаа. Тэр байдлуудын тухай бас. За тулааны спорт ч гэлгүй ерөнхийдөө ингээд спортоор хичээлж байгаа тамирчин хүн бол миний бодлоор өөрөө үнэт зүйлийг олцсон байдсан болов уу гэж боддог байхгүй. Тэр тусмаа зоригтой мөрөөдлийнхөө төлөө явж байгаа хүн тамирчин. Үнэт зүйл гэхээр манайхан та нарын хувьд бас өөртөөсөө бас нэг асуугаад үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээд би дүүнрээсээ ч юм уу өөрөөсөө бас өмнө нь асууж яхад чиний үнэт зүйл юу юм бэ гэхээр аав ээж, эх орон, одоо хайртай гэр бүл, татны хүн гэдэг байхгүй юу? Яг ингээд үнэт зүйл яг чиний хувьд үнэт зүйл чи яг юу юм бэ гингүүд яг чи өөрөө тэр үнэт зүйлээс одоо чи өөрөө одоо харагдах, үнэртэх, одоо амтагдах ёстой байгаад байгаа байхгүй. Тэр нь юу юм гэхээр би үнэхээр тууштай хүн. Би ямар нэгэн зүйлийг өмнөө тавьсан бол би тэрэнд тууштайгаар өглөө болгоно 7 цагт босоод би тэрийг хийнэ гэдэг нь тэр хүн зоригтой хүрэхийн тулд хүсэл эрмэлзэлтэйгээр одоо цаг хугацаанд босоод юмаа хийн тэ. Дээрэс нь маш зоригтой хүн шүү гэд. Тэгэхээр үнэт зүйл гэдэг маань яг хүн өөрөөсөө яг тэр зүйлийг олж харах хэрэгтэй юм болов гэж боддог байхгүй юу? Тэгэхээр тулааны спортын хувьд болохоор яг хүмүүс бас их ярьдаг л та бөхчүүд ухаан муутай ч юм уу тий. Би зүгээр л гэсэн гээл тий ерөөсөө. Тэгэхээр ерөөсөө тулааны спорт маань өөрөө яг цаг хугацаатай байдаг. Жишээ нь би одоо нэг хүнтэй одоо бариллаа гэж бодоход би тэр цаг хугацааг бүгднийг тооцоолсон байх хэрэгтэй нэгдүгээрт. Ямар үед нь би тэр хүн лөө довтлох уу, ямар үед нь би хамгаалах уу тий. Мэдээж эзэгтэй цаг мөчөд маш түргэн хугацаанд одоо шийдвэрийг гаргаж чаддаг байх хэрэгтэй тийм ээ. Тэгээд мэдээж ингээ хүний үгийг маш сайн сонсож сурдаг. Тийм зүйлүүд маш их байдаг л да. Одоо ингээд яг яагах гэхээр дотор байгаа хэрнээ ингээ сайн илэрхийлж чадахгүй юм л да. Тэгээ ер нь бол тэгэл бөхчүүдтэй хэлэлцээрд ороход бол бөхөр хичээлж байсан хүмүүс бол дийлжиж л гардаг юм гэсэн ш. Нөгөө өнөө уншаад ингээд. Тэгэхээр ер нь бол ингээд спортын одоо өгөөж гэхээс илүү бас бид нарт тамирчдад илүү одоо нөгөө дөрөвчийн дахиад 100 хүн дээр ярихад 98 хүнд бол энэ өөрсдөд нь бүгдэнд нь бүр нөгөө үеийнхээ 10 хэдэн жилийн нөгөө хэдийгээр яг мэрэгжил эзэмшигтэй хоцорчгоо ч гэсэн тэр хэдээсээ илүү чанарууд бол маш их сурцсан байдаг. Энийгээ давуу тал болгоод дараагийн ажлуудаа хэрэглэх боломжтой шүү гэдгийг одоо би бас зүгээр хэлхийг хүссэн юм л да. Мөнх хоёр ихчид нэмж хэлэх юм байна. Тэгээд хэдүүлээ одоо асуулт руугаа оръё. Манай хугацаа нэлээ өнгөрч байна. Асуулт асуух хүмүүс гар өргөдөг функц байгаа. Гараа өргөөд захиалга өгөөрэй. Тэгээд цагаа харж байгаа хэдэн хүнээс асуулт авах уу гэдэг хэдүүлээ харъя. Ярих юм маш их байна. Уг нь хэдүүлээ айгүй өргөн сэдв авсан. Би бас ингээд аль болох базаал ингээд хийчихье. Тэгээд за нэмэх юмнууд гэвэл өндөр тамирчин хүн бол соргог мэдрэмжтэй одоо сумья хэлээд шүү дээ мэдрэмжтэй соргог хүү тэгээд бас зохион байгуулах чадвартай. Яг л тэр хүн чинь өөрийнхөө зохион байгуулах сурчдаг шүү дээ. Одоо өдрийн зохион байгуулалттай би өглөө хэдэн цагаас гараад ягаад энэ өдөр ядуусах вүлээ те гэх мэтчлэн эндээс эхэлж जैन зохион байгуулах чадвар бол өндөртэй. Тэгээд бас хүлээцтэй бүгд ир зоригтой байж магадгүй. Хүлээцтэй гэдэг нь яагаад вэ дасгалжуулагчид тэд нартай яаж харьцаж чинь те манайханд чи янз янзын харьцаа байгаа шүү дээ те тэр хүний үгийг сонсоод сурцсан. Тэгээ бас эр зоригтой гэдэг нь
бас дайчин тий одоо тулааны спортуудаас буюу бас за тулааны спортоор ярил л да эр зоригтой байх хэрэгтэй. Тухайн үед хизээ би яг зориг гаргаад шууд орох уу тий асуудлыг яаж шийдэх үү тий гэх мэт. Тэгээд хамгийн эцэст нь би бол дахин давтагдчихгүй. Яагаад би бол тамирчин. Би бол бас тодорхой хэмжээнд хүрсэн гэсэн утгаараа та нар хизээч өөрийгөө бусдаас илүүд тавьж болно. Тамирчин хүн гэдэг чинь бас нөө багаар ажиллах чадвар өндөртэй байдаг. Тэ дөрөв саксны тамирчдын жишээг ярьлаа шүү дээ. Жишээлбэл тэр бол маш том жишээ тим фейк германы хэл гэдэг. Ингээд миний хэлээ гараад батгал ингээ гарч ирээд байгаа юм да. Тэр германд амьдраад байгаа хэрнээ англи хэл сураагүй байсан нь одоо ингээ өөр газар англи хэлний шаардлага гарахтаа ингээд та нар захиад байгаа юм хэлсэр бас дахин сурах гэдэг. Тийм дөрөв би бас өчигдөр уржигдөр ингээл бусдуудтай ярихад ерөөсө бүх юм хэлэн дээр л очиж байгаа. Зөв миний ажигласнаар бол Монголын тамирчдын тэр арга техник одоо бэлтгэл хийж байгаа юмнууд бол гадаадд гологдохгүй. Яг ингээ гадаадд очиод дасгалжуулагч ихэд заах юмны хувьд ч гэсэн гологдохгүй. Яг хэлэн дээр очиод ингээд гацчаад идэх юм бол гологдох байхгүй ингээд коммуникац байхгүй болчихлоо. Тийм асуудал байдаг. Би нэг жишээ хэлгээд тэгээд эн чинь одоо тамирчныхаа үед хилтэй байлаа ч гэсэн байхад бүр их давуу талтай. Тамирчин байхад нөгөө гадаадын олон улсын тэмцээнд очихдоо бусад тамирчидтэй нэтворкингийн сүлжээ харилцаа холбогдно. Одоо Instagram дээр найз болдог болсон байна. Одоо манайд асар их жишээ шүү дээ. Одоо жудаа дээр манайхаа одоо энэ карьерийн шилжилтийг сайн хийж байгаа Бат Гэрэл Гундмаа хоёр байна. Энэ хоёр одоо ингээл яг нэтворкоо сайжруулад яваад Хонконгийн шигшээ дасгалжуулагч болоод явж байна. Энэ бол бас их сайн жишээ гэж би бодож байгаа байхгүй. За намайг сэлэмний холбоонд байхад ч гэсэн манайх ингээл бас хэл ингээл гайгүй байсан тул та манайх Оросын шигшээгийн дасгалжуулагчийг авчирч Монголд 2-3 жил ажиллуулад тэгэнгүүт манай ингээд орос хэлтэй, англи хэлтэй шавнар нь орос багш буцаад тэднийг татдаг болж эхэлж байгаа байхгүй. Орос багш нөгөө дэлхийн хэмжээний шилдэг дасгалжуулагч учраас ажлын одоо хүсэлтүүд их орж ирнэ. Орос багшд ийм хүн байна уу? Одоо ер нь ямар ч спорт дээгүүрээс үлжээ гэж нэг хэдэн хүн л байгаа шүү дээ. Одоо чинь буудлагч одоо гэхэд хэдэн элит хэдэн дасгалжуулагч нар нь хоорондоо яриад нэг үндэ нөгөө хүмүүсийг рекоменд хийгээл явж идэг. Тэгэхэд одоо тэрнээс хойш Монголын сэлэмчид дасгалжуулагч экспортлдог болоод эхэлж байгаа байхгүй одоо. Узбект нэг дасгалжуулагч байна, Хятадд нэг дасгалжуулагч байна. Гээд ингээ ажилдаг болоод эхлэнгүүт тэд нар яаж ийм ихлээр ингээд чадварын хувьд Орос багшийн шав байсан ч гэсэн зүгээр л нэтворкоор ингэж яваад сэлэмнийхээ одоо жишээ яваад эхэлж байгаа юм л та. Тэгэхээр хэл гэдэг бол асар их чухал одоо ялангуяа нэтворк үүсгэхэд манай дасгалжуулагч нар карьерийн дараа зөвхөн дасгалжуулагч биш шүү дээ. Энэ чинь одоо бидний тамирчдын хамгийн сайн чаддаг юм бол дасгалжуулагч, дөрвөжин хэлдэг физиотерапи, ивент зохион байгуулагчид байна, тэмцээн зохион байгуулагчид, насаараа тэмцээнд оролцсон хүмүүс тэмцээний хамгийн сайн мэдэрдэг юм байна л та. За тэгээд энэ бусад менежментийн ажлууд, спорттой холбоотой асар их ажлууд байдаг. Тэгэхээр тэрэн дээр бол ямар ч асуудалгүй гэж би зүгээр бодож байна. Тэгэхээр мөнх хоёр ихчийн одоо захиасыг уриалгыг сайн одоо бас авах байхаа. Одоо зөвхөн Монголд гадаад тэтгэлтгүй олон улсад ажиллах боломж гэлтгүй одоо дотоодд ч гэсэн компани захирлууд одоо хүмүүсийг ажилд авахдаа хүний нөөцийнхэн яг энэ талаар бол одоо тамирчин дээр англи хэлтэй байхад бол гурван адилхан ангид орж ирэхэд бол тэнүүн захирал бол тамирчнаас сонгоно гэж би бодож байна. Тийм ээ? Би нэг тэгээд асуудлыг бол зохицуулна. Би нэг юм хэлчихэ. Яг сая мөнх хоёр ихчийн хэлдэг бол хамгийн зөв юм байхгүй. Одоо миний хувьд бол яг багтаа нэг орос сургуульд сурцсан. Тэгээ хажуугаар нь англи хэл сурцсан. Тэгээ сургууль төгсөөд бас Сингапурт нэг жил хагасын хувь байсан. Тэгээ яг сагсан дотроо хэлтэй. Гадагшаа тэмцээнд явах болгонд би надад орчуулагч хийх хэвээр багийн дотоод стаф болох хэвээр тоглогч байх хэвээр гэл ингээд айгүй олон юмнууд тохиолддог байхгүй одоо ганцаараа англи хэлтэй болохоор тийшээ очиод ингээд юм ярьгээд яг энэ үднээсээ одоо би энэ оюутны сагсан одоо лигийн тамирчид бол тэг үжээ ингээд явцсан байна л да. Тэгэд оюутны сагсан бөмбөгийн холбоонд санал тавиад одоо энэ оюутны сагсан бөмбөгийн холбооны ерөнхийлөгч тэрүүн санал тавиад одоо яг энэ оюутан залуусыг гадагшаа сургуульд явуулахад хамгийн ихний одоо юу бол барьер бол хэл болчихж байгаа байхгүй. Сая хэд нэг оюутан залуу саксны улс болох Серб улс руу яваад буцаад ирсэн. Тэрэнд юу гэж хэлсэн бэ гэвэл тоглолт ур чадварын үед болж байна. Чи хилээ сайжруулчаад буцаад ирээгээд тэр тамирчин буцаага явуулсан тийм. Яг энэтэй холбогдуулаад одоо энэ тэнүү ерөнхийлөгч бол бас энэ медиадын санааг хүлээж аваад одоо энэ оюутан тамирчдууд бас хэлний янз бүрийн тийм сургалтууд тийм
магадгүй 1000 тамирчин дээр шууд хэрэгжүүлж чадахгүй ч гэсэн эхлээд одоо оюутны шигшээ тоглож байгаа 12 тамирчнаас ихсүүлээд ингээд ийм хэлний юунуудыг одоо сургуулиудтай хамтраад бас дээрээс нь хэлний курсуудтай хамтраад хийхийг бас төлөвлөд ажиллаж байгаа. Амин. Наад нэг бас нэг юм байна л та. Аха. Яг энэ нэг хэлний бэрхшээл яг надад яг анх би 1998 онд анх хэлиндээс алхаж тэмцээн уралдаанд орж исэн. Яг энэ үеэс хойш яг хэлиндээс алхаад анх хятад очиод хэл гэдэг чинь ямар их хэрэгтэй юм бэ гэдэг яг тэр үед яг өөрөө ойлгож мэдсэн. Гисэн хэдий ч яг ингээд бэлтгэл сургалтад гэж тэмцээн уралдаан гэж яваад яг хэлийг үдэг бол ерөөсө төгс сайн сурч чадаагүй. Гэхдээ яасан бэ гэхээр яг спортынхаа чиглэлээр сургалт тасалжуулалтын чиглэлээр бэлтгэл чиглэлээр болохоор яг спортын хэлбэрүүдийг бүгдийг ингээд тогтоогоод ингээд хүмүүстэй гадаадын тасгалжуулагч болон тамирчтай ингээд харилцаа холбоо тогтоогоо яваад байдаг. Энэ хэмжээгээр тэмцээн уралдаанд оролцож явахдаа одоо жишээ нь марбон гүйлч нь яг цэвэр байгалийн нөхцөл уралддаг болохоор юу яадаг л да. Нэг салхи их сүрж гүйдэг. Одоо бороотой ч юм уу салхитай үед уралдаг. Яг энэ үед нэг Африкийн тамирчин, Европын тамирчин, Азийн тамирчин гэдэг 3-4 хэсэг болдог. Энэ 3-4 хэсэг болонгуудаа яадгүй гэхээр Африкийн тамирчид эхлээд Аз эхэлж шахаж гаргадаг байхгүй юу? Дараа нь Европоо шахаж гаргана. Тэгээ Африкийн тамирчид дотроо үлдэнгуудаа нутаг Кени, Этиопиа хоорондоо нэг үдэлцдэг байхгүй юу? Тэгээ яг энэ бол яг нэг эхний хитэн байрлуу тонж үлдэхийн тулд яах вэ гэхээр нөгөө Африкийн тамирчтай нэг уралдаж явах явцдаа одоо салхиа ээлжилж авъя. Би чамд туслая. Чи инг тэг гэх нэг тодорхой хэмжээний багийн зохион байгуулалтыг хийж эхэлж байгаа байхгүй юу? Ингэхлээр нэг 100 гаруй тамирчнаас ингээд тунж үлдээд шангалт байр, ялангуяа медаль байр тэмцээнд төрүүлэх магадлал амар их өсөж гарч ирдэг. Энэ үднээсээ би өөрөө нэг бэлтгэл сургалтын хажуугаар нэг англи хэлээ сайжруулсан. Тэгсэн хэрнээ өнөөдөр миний сурсан мэдсэн хэл одоо маш их хэмжээгээр над гологддог. Дээрээс нь би Японд ирээд клубуд харилцагдаад одоо бэлтгэл сургалт хийснээр Япон хэлтэй болсон. Тэгсэн хэрнээ Япон хэлээрээ бэлтгэл сургалт тэмцээн уралдааныхаа юмыг ойлгоод байдаг. Яг цаашаа гүндгэрхлээр ингээд нөгөө хэл нь голгодод байдаг. Би бас хятадаас бэлтгэл сургалт хийж ирсэн. Хятадын тамирчид болохоор ерөөсөө хятадаар л ярина үхээс англи хэл, монгол хэл байхгүй. Тэгэхээр ойр дөрийн хятад хэл ингээд сураад эхэлсэн. Ханз мэдгүйгээр. Тэгсэн хэрнээ яг ингээд гоё юм яриад ингээд нөгөө хөгжил мөгжил янз бүрийн юм ярих гэхлээр нөгөө хэл нь голгочод байдаг. Одоо тэгэхээр би нэг тамирчтай их маш их хэлдэг юм болохоор боломж нөхцлөөрөө нэг номерт хэл сур гэдэг юмыг тавьж эхэлж байгаа. Гэхдээ тамирчид манай нэг хэлээд байгаа боловч яг өөртөө нэг яг тэр бүхийг нэг бээрээ туулж мэдээг болохоор нэг одоо нэг хүлээж авах өнцг нь арай бага болчиход байдаг. Гэхдээ одоо над дээр байгаа тамирчид маань одооноос яг ингээд өөртөө нэг тэмцээн уралдаанд болон одоо бэлтгэл сургалт хийхдээ нэг хамт явж байгаа ч гэсэн яг өөртөө нэг бие даалгуулад өөрөө нэг дагаж явж байгаа хэрнээ ингээд ямар ч тийм хэлнийх нь юмыг урдаас нь орлогоор нөгөө хэд дээр ингээд өөртөө нь явуулчихлаа. Нөгөө хэд нэрээ сэрээд ахаа нэрээ хэл хэрэгтэй юм байна. Хэл сурахгүй болохгүй маань гэдэг үднээс өнөөдөр ингээд тамирчид маань багаагаар ингээд одоо хэл сурч эхэлж байгаа. Гэхдээ яг одоо энэ тамирчдыг өөртөө ингээд нэг бэлтгэл сургалтынхаа хажуугаар өөртөө бие даагаад хийн гэхлээр боломж нөхцөл байхгүй болчиход байдаг. Яг л Монгол хүн нэг бас нэг юм байна. Чи заавал энийг хий, хажуунаас нь ингээд баг зэрэг дэмжээд юм уу шахаад өгөхлөөр хийгээд байдаг тийм нэг зан чанар Монгол хүнд байгаад байна. Тэгээ тэр үднээс одоо жишээ нь ингээд ямар нэгэн байгууллагатай хамтраад юм уу нэг төсөл хэрэгжүүлээд ч юм уу те ингээд тамирчтай л нэг номерт хилтэй устаа болгох тийм л ажлыг бүгдээр одоо яаж зохион байгуулах вэ гэдэг тал дээр л одоо миний нэг бас нэг том одоо нэг сэтгэл санааны том хямрал энэ дээр яг явагдаж байна. Би бол одоо яг хуу ингээд цаашаа ингээд багаар өөрийгөө хөгжүүлж байгаа ч гэсэн одоо над дээр байгаа Монголын залуу үе өөр бусад спортын төрлийн тамирчид яг үннийг хэлэхэд ийшээ тийш явахад яг хэлгүүгээр одоо жишээ нь үнэхээр хүн байдал мэдлэг мэдээлэл 100% авч чадахгүй нэг 20-30% тал аваад байгаа байхгүй. Хэрвээ хилтэй байх юм бол 100% аавна 100% авахаас гадна түрүүн мөн хоёр их чинь хилдгээр өшөө илүү тэр хүний авиас чадрыг тэ спортоос гадна өөр юмар
толгоогоо хөгжүүлэх тийм нөхцөл болзон нээгдэх тийм боломж байгаа байхгүй. Тэгээ миний яг одоо энэ хэлүүдийг болохоор яаж сайжруулах вэ? Яавал гой өндөр түвшинд ядаж нэг бүр одоо жишээ нь спортын шинжлэх ухааны 100% биш гэхэд нэг 70 юм уу 50% нь яаж аваачих вэ гэдэг тал дээр л одоо та бүгдээс ямар санаа оноо байна, яаж туслал дээр байна гэдэг дээр л бас янз бүрийн санаа оноо авах хэрэгтэй байна да. За баярлалаа. Би нэг зүйл хэлье. За манай зураг хэлэлцүүлэг 5 дугаар ингээ гараад дуусж байна. За намраас юм уу дараа жилээс үргэлжлэн тэгээд энэ зураг хэлэлцүүлэг сайн дураараа бас зохион байгуулалтанд оролцож ингээ сайхан баг бүрдүүлж 5 дугаарыг амжилттай зохион байгуулсан багт бас баярлалаа гэж хэлэх гэсэн. За амар жаргал байна. Электроспортын холбооны ерөнхий наримчгийн дарга. Тэгээд Японд спортын менежментээр магистрт сурдаг Хуамарл. За сэтгүүлч Наранбаатар Төгсвэлгүй нартаа бас ингээд энэ сайхан юмыг зохион байгуулж биднийг уулзуулахад тусалж байгаад баярлалаа гэж хэлье. Баярлалаа. За бүгдэнд баяр хүргье. За асуулт асуух хүмүүс ихнээсээ гараа өргөсөн байна. Олимпиад 2 удаа оролцож байсан танд чинь өчир сүрэн эхний асуултыг тавина уу гэд микрофоныг нээе. За өвлийн спортын төлөөлөл ингээд. За сайн байна уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Миний дуу сонсогдож байна уу? Сонсогдож байна. За. Тэгээд мөн хоёр ихчээс асуух гэсэн юм аа. Мөн хоёр ихчийн ярьж байгаа юм маш их таалагдчихэв. Бид нэр яг тамирчин байх үедээ бол үнэхээр завтай байдаг. Энэ үед бид нэр славр бариад сууж авах боломжтой байдаг. Зарим үед бас бэлтгэл хэтэрсэн ч юм уу дутуу үед бас нойр хүрхгүй эсвэл өдрийн яг унтлагын дараагаар өдөр заримдаа унтах хэрэгтэй байхад унтдаггүй энэ төр үе байдаг. Миний хувьд бол яг их спортоор бол 10 жил хичээлсэн. Яг спортоор хичээлээд 13 жил, 14 жилийг бол яг тамирчнаар бол өнгөрүүлсэн. Тэгээд яг асуух юм гэвэл тамирчны ёс суртахуун, ёс зүй гэж одоо яг юу байна аа? Яагаад тэгэхээр би яг төмөр замын тамирчин байжгаад тэгээд төмөр замын тамирчин гэж одоо нэлээд олон жил явж байгаа. Дараагаар нь менежер болоо сүүлдээ би бүр инженер болоод ингээд төмөр замд нийтдээ 17 жил ажилласан гэж байгаа. Тэгээд яг энэ үед ингээд намайг тамирчин байх үед дахиад л нэг волейболын саксны гэж хүүхдүүд орж ирсэн. Тэр хүүхдүүд маань одоо жишээ нь намайг төмөр замын одоо бүх нийтийн арга хэмжээ зохион байгуулаад нэг ажилчдын дунд өдөр болгон ажиллаа хийдэг ажилчдын дунд ингээд нэг тэмцээн уралдаан зохион байгуулахад манай тамирчид бол ер нь өдөр болгон тэнд очиж цагаа бүртгүүлдэггүй шүү дээ. Нэг төмөр замын тамирчин гээл сар болгон цалингаа л аваад явж идэг. Тэгээд нэг хаяа нэг эрэхтэй тэр нэг ажиллаж байгаа ажилчдыг бас их сайхан хүндэтгээд тэгээд нэг жилдээ ганц удаа зохион байгуулагдаж байгаа тэмцээн уралдаан дээр тэр ажилчдын хүчээр бид нар одоо цалин авж байгаа шүү гэдэг энэ ойлголтыг бас аваад тэр хүмүүсийг бас их хүндэтгэж харьцмаар санагддгийн. Тэгэхээр манай тамирчдаас бас их муухай характер бас гардаг. За энэ бол яг багийн спорт дээр хилчлээ. За мөн юун дээр цанчид дээр гэхэд бол одоо бид нар энэ холбооноос гэдэг юм уу, улсаас гэдэг юм уу, ивент тэтгэгчээс гэдэг юм уу өгж байгаа юмыг аваалах хэрэгтэй. Аваалаа. Ерөөсөө тийм нэг юм шунлын сэтгэлтэй юм уу, эсвэл нэг л мөнгөн дээр тогтоод байгаа юм шиг ийм юм харагдаад байдаг л да. Одоо эднэрийг одоо яаж ойлгуулах вэ? Яавал одоо энэ их спорт ч юм уу эсвэл спортын мастраас дээш зэрэгтэй энэ хүмүүс бас нэг тийм ёс суртахуунтай баймар санагдаад байна. Та энэ тал дээр юу гэж хэлмээр вэ? Хэцүүл асуулт байна. Надад ч хариулахад яг үнэндээ за ер нь тэгээд тамирчинч бай, хямбгаач бай, ер нь хамт олонгүйгээр мэдээж амжилтанд хүрэхгүй. Тийм болохоор хамт олон чи энэ хамт олонны одоо энэ багийн нэг хэсэг шүү гэдгийг л бид нарт ойлгуулах хэрэгтэй байна. Тэгээд спорт гэдэг бол мэдээж бас яхаа төмөр замчдын спорт гэхээр яхаа тэр байгууллага доторх юм ярьж байна л да. Бид нар болохоор нэг их спорт Монгол улсын нэрийг гаргана гэх. Тэгээ бид нар ч бас ирж байгаа тэгшээ явах юм бол Монгол орны нэрийг баллахгүй байх хэрэгтэй гэсэн тийм хүмүүжлэлтэй үеийн хүмүүс шүү дээ бид нарт. Тэгээ орчин үед болохоор одоо нэг хувийн эрх ашиг ч юм уу айсвал нэг өөрөг нэг жоохон базаалах гэсэн нэг тиймэрхүү юм л яриг сонсогдоод энэ л өөрөө чи ярианаас тэгээ ёс спорт дээр уг нь бол энэ бол баг хамт олонны юу баг хамт олонны үйл ажиллагаа
нийтийн төлөө гэсэн. Эрүүл мэндийн төлөө буюу бас олимпизмын төлөө. Олимпизм гэдэг чинь одоо спортоор юунд хүрч болох вэ гэдгийг харуулах тийм. Ялангуяа маш олон хүнийг өргөн хүрээнд спорт хөгжүүлэх тийм одоо хийх төлөөдөг гэсэн үг шүү дээ. Уг нь одоо спорт гэдэг юм чинь. Тэр үнийг л ойлгох хэрэгтэй байна л. Тэгэхээр яг нь яв суртахуун гэдэгтэр өмнө нь тэр тамирчидтай гэрээ хийх хэрэгтэй болов гэж бодож байна. Одоо яг ямарваа нэгэн юун дээр бас яв суртахууны бас нэг тийм юуг оруулах хэрэгтэй л доо. За одоо гэрээн дээрээ одоо үүнийг дагаж мөрднө гэсэн маягтай. Тэрнийг бол маш тодорхой оруулаад тэрнийг л дагаж мөрдөх хэрэгтэй. Яг тэгж л хэлсэн байна. За баярлалаа. Гэхдээ яг нөгөө тамирчидтай байгуулж байгаа гэрээн дээр гэхлээр үндэсний шигшээ багаас бол бас яг тийм тодорхой гэрээ бас ирдгүү. Тэгээ холбооноос гэрээ хийхээр бас тэгэхээр тэрний яваад тэр хүн яг тэр тамирчид яг залуу хүүхдүүд юм ойлгохгүй байж болно. Тэднэрт заавал хэлж ойлгуулах хэрэгтэй. Тэгээ тэрний нэг эхний алхам нь бол гэрээг бүр яг толгойд нь ягштал нь ойлгуулад тэгээд дараа нь тэрнийг ойлгосон тохиолдолд гарын үсэг зурсан бол дараа нь тэр хүн хариуцлага өгөх ёстой. Тэ? Ингэж л ажиллах байна. За дараагийн асуулт жүжигцүүгийн холбооны ерөнхий наримчгийн дарга гүйцэтгэх захирал Болд Эрдэнэ асуунаа. Сонсогдохгүй байна. Мьют болцсон байна. За яаж байгаа. За сонсогдож байна уу? За одоо сонсогдсон. За өнөөдрийн яриа бол үнэхээр гоё байна. Яарахгүй нь бол одоо том сэдв, том хөндөх асуудал. Өнөөдрийн ярьсан манай том алдартай тамирчин мөн том одоо менежер юм усуд яриа үнэхээр гоё байлаа. Тэгээд би энэдээс бас нэг зүйл асуумаар байна. Тэгээд хариулахаараа тэгээд яг нь тамирчны карьер гэдэг тамирчны дараах карьер гэж бас ярьж байгаа тийм. Энэ одоо жишээ нь одоо энд кейс болцоо одоо сумьяач гэдэг юм уу, сэротч гэдэг юм уу, том карьертай болсон тамирчдын тэр карьерийг хэрхэн цааш нь ашиглаж одоо өөрийнхөө карьерийг юм уу, эсвэл тэр тамирчны карьерийг маа ашиглаж энэ нийгэм рүү өөр салбар руу гэдэг юм спортын салбар руу ингэж одоо авч одоо нийгэмд хэрэгцээд ийм том улсуудыг одоо энэ том карьерийг ашиглаж ингэж одоо нийгэмд одоо байршуулах гэж ярих юм уу те. Энэ зүйлийг ямар менежмент барьж ингэж ажиллавал ер нь зүгээр байдаг бол нэг сэлэмчийн иржээс 15 онд ирлээ. Нэг олон улсын олимпиадны тамирчин зөвлөлийн нэг сэлэмчийн энэ тухай бас айгүй их ярьж байна. Тамирчин маш том карьерийг босгодог. Одоо нэг хэлэхэд бол одоо маш их юм сурч боловсрч дипломгүй маш том боловсролыг эзэмшсэн байдаг. Харуулах юмгүй. Гэсэдэж маш том бол түрүүн Цумьяабатар хэлж байна те маш үнэт зүйл бий болдог. Ийм зүйлийг хүн олж авдаг гэдэг юм. Маш том тийм боловсролыг эзэмшсэн олон жил одоо нэг юмыг давтаж идэг. Янз бүрийн нэг цагт ажилладаг ч тийм одоо Батар тэр бүгд л ярьлаа шүү дээ. Тамирчин үнэхээр ийм хүн бий болж эхэлдэг. Дипломод бас маш өндөр том карьертай, өндөр том боловсролтой юм усуд байдаг. Энийг нийгэм рүү шилжүүлэх зөвөрлөхөд одоо түрүүн тэнүү байж гэн те. Тамирчтай ингэж ажилласан юм байлаач гэдэг юм. Яг энэ карьерийг хэрхэн ашиглаж одоо манай тийм одоо бодлого нь хэрэгтэй байна уу? Эсвэл яг хүн хувь тамирч өөртөө энэ карьераа ингэ явах гэсэн зөвлөх хэрэгтэй байна уу гэдэг юм. Энэ тал дээр бүгд ямар бодолтой байна вэ гэж харах гэдэг. Яг одоо энэ түрүүн одоо мөнх хэрэгчээ хэлж ярьж байгаа тэр англи хэлийг сурах хэрэгтэй л гэдэг юм тий. Түрүүн тэр одоо тэнүүний ярьж байгаа тэр кейс байна шүү дээ. Гош дүнгийн кейс гэдэг шиг одоо шигшээ өдөр англи хэлний тим тавьдаг ч юм уу эсвэл ямар боломжтой гэдэг юм тий. Үнэхээр одоо Монголын жуудог ярихад маш том одоо олон улсын тэргүүн одоо тийм болсуучин бэлтгэгдэж байна. Монголын жуудо дэлхийд одоо эхний 3 буюу 5 ингэ явж идэг. Дэлхийд хаач очиод худалдагдахад бэлэн байж идэг. Одоо том өндөр цалинтай юм дэлхийн тийм одоо болсуучин болж ажиллахад бэлэн байж идэг. Энийг одоо гүүр яаж гүүрийн бий болох уу ч гэдэг юм уу. Тэгээд тэдэнд яаж англи хэл юм олон улсын юм глобалчлах юм хийж өгч байдаг гэх юм. Энэ тал дээр та бүхний бодол юу байна вэ гэж асууж байна. Баярлалаа. Яаж хийх вэ гэж шилжүүлэлтийг яаж хийх вэ? За эхнээсээ хэлэх үү. За Батөрөөс эхлээд хандлаа хэлэх үү. Батөр мик нь алтан. Мик нь. За
Одоо болж гинүү те. Аха. Яг хөө зүгээр миний хувьд энийг яг шатанд нь л айгүй их авч хилцэх хэвэл асуудал болов гэж би боддtiin маа. Тэгээд яг сая Болд Эрдэнэ ахын хэлж байгаагаар түрүүний хэлснээр юм англи хэлийг маш хурдан суралцах хэрэгтэй. Гэхдээ англи хэлийг одоо юу гэдэг хүүхд багаас нь одоо юу гэдэг 10 жилийн сургалтын хөтөлбөрт л одоо нэлээ тулгуу оруулж өгч сурах хэрэгтэй болов гэж боддоо шүү дээ. Тэгээд хэрвээ хүүхэд насандаа юу гэдэг альва нэгэн хэлийг боломжийн сураад те боловсроод явуучвал цаашаа тэрийг илүү хөгжүүлээд явах арай илүү хурдан юм болов гэж боддог. Зүгээр шууд тодорхой хэмжээгээр шигшээ дээр ч юм уу шигшээгийн тамирч дээр ажиллах тийм нөхцөл байдлыг хийх хэрэгтэй. Гэхдээ зүгээр багаас нь илүү энэ асуудал дээр их нөгөө анхаарлаа хандуулчвал дараа нь тодорхой мэргэжлийн тамирчин болсны дараа тэрийг илүү цааш нь хөгжүүлээд явахт нь маш тулгуурлал болох юм болов гэж би зүгээр бодож шүү дээ. Тэгээд одоо юу гэдэг яг хэлснээр манай Монголын хувьд одоо бокс, буудлага, жудо тэгээд бас чөлөөт бүх байна те. Яг энэ бүхэн энэ одоо сайн тамирчдыг хараад дэлхийд ерөөсөө дандаа л ихний эдэд данстай байдаг. Яг энэ тамирчид одоо юу гэдэг хэлний энэ юуг нэлээд давчвал цаашаа энэ хүмүүсийн дараагийн карьерт маш тийм боломжтой зүйл гүүр нээгтгүүл гэж яг би бол яг боддог. Зүгээр манай тамирчид бол хаач очиод мэрэгжлийн дасгалжуулагч тэгээд мэрэгжлийн тренер хийхэд боломжтой. Тийм учраас бас энэ спортууд руу одоо хандсан тийм хэлний боловсролын бас юм бодлогуудыг хэрүүл зөвлөж гэж би бас боддог. За өөр хэлэх хүн байна уу? Шууд сайн байна. Шигшээ дээр явах юм байна те. Би бас дараа нь хэлье тхөө. За миний бодлоор бол одоо тамирчдад яг хэлээ заагаад явчих. Яг тамирчид ч яг 12 сарын 365 өдөр дандаа бэлтгэлтэй байгаад байхгүй шүү дээ. Тийм болохоор ямар ч байсан яг юу байдаг нэг пауз түр нөгөө тэмцээнгүй үе байдаг шүү дээ. Тэр үед нь тодорхой юу хугацаагаар хэдэн цагаар хөвч байдгийн тий. Гүнэ тогтсон яг цагтаа хэл сурах цагтаа одоо шигшээ багийн тамирчид ч байд юм эсвэл энэ спортыг хичээлж байгаа тамирчид бүгд тийшээ бүртгэлтэй очих ёстой. Тэр хэлний сургалтанд суух ёстой гэсэн. Тийм юмд заавал бүр одоо өөртөө бие дагаа сурч чаддгүй юм бол хэлнэсээ өөртөө ин тийм юмд нь явал хэрэгтэй. Яагаад гэвэл спортоор явлаа гэдэг дараа нь чи ингээ ер нь зарим нэг тамирчтай спортоос ингээ ямар нэгэн хэмжээгээр гарсан, хаягдсан хүмүүс нэг гомдолтой байдаг штэ. Тэгэхэд тэд нэр ямар нэгэн тийм гомдлгүйгээр тэ ядаж би хэлтэй болоо гарсан. Спортоос би сурсан авсан юм гэвэл би өөртөө ихтэй болсон. Бол тэдэн чи түрүү хэллээ штэ. Спортоор хичээллээд тэд нар чинь дипломгүй тий мундаг боловсралтай болоо гарч ийн. Гэвч чинь бас тэр спортын нарийн техник бүх юмыг нь сурцсан. Тэгээд дээр нь бас өөртөө ихтэй маш том боловсон хүчин бэлтгэгдсэн тэр спортод юу дутаад энэ хэлэлцээр тий. Тийм болохоор тэрнийг бүр ингээд бүр яг програмда бүр юу яаж оруулсан албасаар оруулсан зүгээр ах. Би дараа нь би яри. Энэсээ би гэж хэн хэлсэн бэ? Би сая сайн ярьсан. Сайн чи дараа нь асуулт байгаа. Би юу би нэг энэ дээр зөв нэг хол гэж хэлдэг. За уучлаарай яасан. Би энэ нөгөө бол Эрдэнэхин асуусан асуултад би бас нэг санаагаа хэлж болох уу гэж хэлэх гээд. За. Тийм зүгээр урдуур орчихноогүй юу. Юу л та би Японд сурч байсан гэж хэлжсэн шүү дээ. Тэгээ Японд болохоор ингэдэм бэлээ. University нэг одоо тамирчдын болохоор мэдээж 4 жилийн дараа төгсөөд угаасаа оюутан бол нэг бол төгсөөд нэг бол мэргэжлийн тамирчин бол нэг бол карьер хүн гэж явж байгаа. Гэтэл нөгөө хүмүүс маань яг хараахан карьерээ шийдээгүй ч тийм тохиолдолд 3 дугаар курс болон 4 дугаар курсыханд за тамирчны замналаа одоо дуусч байгаа тамирчдаа ч юм ингээ сургалт ордог.
одоо сонголт хичээл ордог. Цаашдаа карьерээ яаж хөгжүүлж болох вэ? Тамирчныхаа давуу талыг яаж болох вэ гэдэг ч юм уу те. Өөрт чинь ийм сонголтууд байна. Мэргэжлийн тамирчин болох боломж байна. За тэгвэл яг энэ спортороо энэ мэргэжлэр ямар чиглэлээр ажиллаж болох вэ? Ажилд орох бол ямар ур чадвартай байх хэрэгтэй гэдэг ч юм уу те. Тийм сургалтууд ордог л доо. Тэрнтэй адилхан бас Монголд одоо яг холбоотууд маань тий одоо нөгөө нэг тамирчны карьер нь дуусах төгсөж байгаа ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү тамирчтай тиймэрхүү сургалт зохион байгуулаад орвол яг юм бол гэсэн зүгээр бодол сая төрлөө. За асуулт байна уу? Нэг асуулт. За тэгээ асуултаа нэг юм асууж би нөө хоол зүйч гэдгийг маань бүгдээрээ одоо сая сонссон бах те би Японд 6 жил сураад хоол зүйчээр төгсөөд мэргэжлийнхаа үнэмлэгийг аваад одоо Монголд ирээд спортын хоол зүйгээр магистр хамгаалах гэж байж байгаа. Тэгээд гадаадд байгаа болон одоо Монгол тамирчдын хувьд маань холбооноос хоол тэжээлийн талаар ямар дэмжлэг үзүүлж ийн витаминжүүлэлт гэдэг юм уу те багш дасгалжуулагч нар маань ямар нөгөө тамирчтай ямар хөө зөвлөгөө өгч ийн хаанаас мэдээлэл авч ийн гэдгийг асуух гэсэн. Баярлалаа. За нутришнист хоол зүйч сайн цэцгийн асуултанд хэн хариулах вэ? Өмнөх асуултанд би нэг ганц асуулт хэлж болох уу? За сая болдордоо хэллээ л та. Дэлхийд данстай дээрэс нь ингээ карьерийнхэн энэ зүйл дээр юу гэдэг дипломгүй асар том боловсрол эзэмшсэн тамирчид төрөөд байна. Энээс хойшоо яах вэ гэдэг энэ зүйлийг яг энэ одоо энэ солонгосын K-pop, солонгосын одоо энэ олон ангид кинотой адилхан яг энэ зүйлийг манай одоо жишээлбэл спортын яамд ч юм уу юу гэдэг юм байгаа. Энэ залуучууд дээр бодлогоор нь одоо жишээлбэл юу гэдэг энэ данстай тамирчдыг зарж борлуулна гэдэг нь болохоор юу гэдэг энэ бол одоо шүү данстай тамирчид бол өөрсдөө бол брэнд болсон. Энэ дэлхийн брэнд болсон тамирчдыг заавалчгүй одоо жишээлбэл ямар нэгэн байдлаар төлбөр төлж комисшн авч юу гэдэг франчайзи гэх юм бол нэг брендийг Макдоналдсыг ч юм уу Бургер Кинг оруулж ирэхэд бол заавалчгүй нэг газар төлбөрөө төлж ийж тэр одоо жишээлбэл сурсан мэдлэг боловсрол энэ зүйлийг цаана авчиж суулгадаг. Яг тэрнтэй адилхан энэ одоо жишээлбэл тамирчдын одоо яг франчайзи гэдэг энэ нэг том статусыг бий болгож Монголын одоо жишээлбэл одоо хамгийн том одоо жишээлбэл боловсон хүчин дээрээс хамгийн том брэнд шиг энэ шүү гэж бүр дэлхийд таниулж ингээд бүр ухуулан сурталчилж энэний одоо жишээлбэл энэ зориулсан бодлогыг хэрэгжүүлэх юм бол яг одоо жишээлбэл жодо гэх юм уу яг бид нар одоо жишээлбэл тэр талаас нь илүү тамирчид маань одоо тэгэхээр бол ямар ч тохиолдолд бол энэ тамирчид бол дэлхийд данстай брэнд болсон брэндийг зарахын тулд заавалчгүй тодорхой хэмжээний яг тэр нэг өртөгтэй байдаг. Энэ өртгийг бол тэр хүмүүсийн төлөөд тэр тамирчдыг аваад бид бүхэн одоо жишээлбэл тэр одоо зүйлийг тэр одоо жишээлбэл сурсан мэдснээ цаашаа зааж боловсруулах. Тэгэхэд бол мэдээж одоо та бүгдийн бидний одоо өнөөдрийн ярьж байгаа хэл бас дахин сур гэдэг л одоо зүйл болж байгаа шиг байна миний бодлоор. Та бүгд бас юу гэж бодож байна? За баярлалаа. Яг одоо брендийнхаа үнийг сайжруулахын тулд бид нар хэл хэлний одоо үн өсгөх хэлний алхам бол хэл байна шүү дээ тийм ээ. Тэгээд дараа нь цаашдаа олон одоо ур чадварууд бол байх баха. Би болдорынхаа нэг ёо асуулт нь бас нэг тодорхой хэмжээний өөрийнхөө хариултыг хэлье гэж бодож байна. Одоо нэгэнт ингээд их спорт ингээд тодорхой хэмжээгээр ингээд амжилт гаргацсан одоо ингээд төрөний хэлдгээр одоо тамирчин хүн маш их хэмжээний мэдлэг борлол ингээд өөр дөр ингээд практикс ингээд хоригдлуулад авцсан байгаа. Энийг нэгт одоо ингээд дэлхийд одоо ингээд бусад хүмүүс одоо ингээд брэнд маягаар янз бүрийн ингээд юу яана гэж юм л та. Борлуулж ярих юм харж байна. Гэхдээ энэ борлуулахаас илүү Монголынхан спортод энэ том тамирчнаас юуг нь авч үлдэхгүй гэдэг тал дээр бас шинжлэх ухааны талаас бас хандуулаас бас арай нэг өөр нэг санаа байгаа байхгүй. Тэр нь юу гэхээр тэр тамирчдын маш их хэмжээгээр хоригдлуулсан мэдлэг туршлага одоо өөрийнхөө нэг өсвөр үеэс их спорт руу орсон сонгон шалгаруулалт өөрийнхөө яагаад энэ спортод ингээд
ороод ингээ амжилт гаргана гэдгийг өөрөө яагаад ингээ зөв сонгоороо мэдэрсэн бэ те тэр бүгдээс нь ингээ шат дараалтаа өнөөдрийн жижиг тэмцээнээс олон улсын тэмцээнд ингээд ахаад шат ахих тусам туршлагажаад өнөөдөр олимп дэлхийн аврагаас медаль аваад дэлхийн брэнд болтлоо энэ хүртэл явсан энэ одоо туулж өнгөрүүлсэн цаг мөчийг тодорхой хэмжээгээр одоо жишээ нь тухайн тамирчин бол өөрөө бол нэг одоо бичиг цаасан янз бүрийн юм дээр ингээд буулгахад өнөөдөр тийм юм нь болохоор боломж өгсөн баг бөгөөд ягаад л өөр ингээд буулгах гэхлээр төгс ингээд буулгаж чадахгүй байгаа. Тэгэхээр тэр талын шинжлэх ухаан талаасаа манай энэ одоо доктор профессор те одоо энэ сэтгэл зүйчнэр хоол зүйчнэр энэ төр бүгдээр ингээд хамтран нэг баг болоод тодорхой хэмжээний ингээд өндөр амжилт гаргасан Монголын брэнд болсон тэр тамирчдыг ингээд төрсэн цагаас нь хойш өнөөдөр ингээд карьераа дуусгах хүртэлх тэр хугацааны одоо нэг туулж өнгөрүүлсэн жаргал зовлон амжилт тэр бүгд ингээд үе шатаагаар ингээд одоо цаасан дээр те материалаар ингээд буулгаад аваад нөгөөдөгт нь дүн анализ хийгээд ингэх юм бол Монголын спортын шинжилгээ ухаанд төдийгүй дэлхийн спортын шинжилгээ ухаан маш их том хэмжээний ингээд судалгааны материал гарч ирж байгаа байхгүй юу. Энэ тал дээр бас ингээд одоо жишээ нь брэнд болоод борлуулад ингээд мөнгө төгрөх хөөгөөс илүү Монгол улстай энэ хүмүүсүүдээс юу нь үлдэж тэр үлдсэн тэр нэг шинжлэх ухааны юм нь одоо ирээдүйд бий болох залуу хойч үедээ яаж ашиглах уу гэдэг юмыг илүү төлхөө одоо хэрэгжүүлвэл бас арай их болох юм болов уу гэж миний нэг бас санаа гарч ирж байна л та. За маш сайхан санаа бас гарч ирлээ. Тэр одоо тамирчныг төрхөөс нь ахуулаад энэ одоо яг энэ бүх одоо үйлчлэлийг нь бүртгэж авна гэдэг бол бас ер нь бол маш олон талын ач холбогдолтой гэж бодож байна. Шинжлэх ухаан, маркетинг, менежмент ерөөсөө бүх зүйл дээр хэрэглэгдэх болов гэж бодож байна. Түрүүн бид нэр Сумья Баттөр тамирчдын бас өдрийнх нь хуваарийг ерөөхдөө асуусан. Тэгэхэд дахиад энийгээ 4 жилээр 16 жилээр 20 жилээр задлал бол нэлээд юм гарах байх гэж бодож байна л та. За энэ уулзалтын дараа энэ чинээс гарсан санаануудыг би бүгдийг буулгаад 95 уулзалтаас гарсан бүх санаануудыг буулгаад нэг цаасан дээр буулгаад та бүхэндээ ер нь нээлттэй үзүүлнэ. Ер нь ийм юм санаанд гарсан. Манай уулзалт ер нь бол бас шийдвэр гаргах биш зүгээр хэдүүлээ ингээд нэг ойлголтоо нэвтрэх, санал солилцох тийм зорилготой. Тэгээд биднээс гарсан харин тэр санаанууд шийдвэр гаргах хүмүүст нь хүрээд бас үйлдэл болвол одоо манай уулзалтын зорилго бол бүтэж байгаа хэлбэр гэж ойлгож болно л доо. За түрүүчийн сайнагийн асуултанд хариулах хүн байна уу? Одоо энэ хоол зүйчийг одоо аль төвшөнд яаж оруулах ёстой гэсэн бэ? Ер нь бол сая Сэрот гавьяат бас давхар хариулчихв. Ер нь ингээд оруулах ёстой гэдэг. Одоо хандахтаа хаашаа хандах ёстой юм бэ? Холбоод жишээ нь тэнүүн ерөнхийлөгчийн холбоо хоол зүйчтэй хамтрах одоо жишээ нь боломж ямар байдгийг? Одоо багуудад хоол зүйн зөвлөгөө өгдөг ч юм уу? Одоогийн байдлаар багуудад яг хоол зүйн зөвлөгөө өгөх тийм боломж олцоо ч юм уу. Үгүй бол яг тэр багууд дээр тулж харьцах тийм нөхцөл одоохондоо бүрлээг байна. Тэгэхээр бол энэ дээр бол одоохондоо сайн мэдэхгүй байна. Ер нь цааш ер нь бол мөнх хоёр гайд агч хариулъя та. Энэ дээр санаа байгаа нь гэвэл хоол зүйч миний санаа одоо иймэрхүү юмнууд нэвтрээгүй байгаа юм шиг байна. Тийм болохоор тамирчид буюу байгууллагуудад хамтарч ажилладаг хоол зүйч, сэтгэл зүйч, физиотерапист тэгээд нэг мэрэгжлийн зааварч зөвлөгөө өгдөг хүмүүс байгаа. Эднээс ингээд нэгдээд нэг байгууллага болгоод тэгээд бусдад үйлчлдэг. Одоо энэ спортын тамирчтай ажилладаг байгууллагууд буюу тамирчидтай холбооттой шууд харилцаж ажиллахаар тийм ийм бадсан эвлэр үс байх юм бол болж байна. Гэхдээ энэ хувийн хвшил байвал бүр зүгээр тийм. Сайн нохоод сайн сэтгэлгүй тий. Тий. Би нэг юм хэлчихв. Сайхан санаа байна. Өөр асуултанд нэг юм ярьсан. За одоо энэ хэн хоёр хүн гараа өгсөн байна. Энэ хоёроор хэдүүлээ хаа. За гол эрдэнэ за хэлээрэй. Тэгээд дараа нь хүндээ хөрвөлт асуулт нь хариулсан асуултаа баярлалаа гэж хэлсэн. Тэгээд аюу гоё хариултууд авлаа. Тэгээ бас яг энэ англи хэл мэдээг бол 10 жилийн төвшөнд өсвөрийн шгшээлэр ч юм уу эсвэл боловсролын яамны том бодлого глобалчлал нийгэмдэр одоо энэ англи хэлний бодлого маш том явагдах хэрэгтэй юм гэдгийг
харж ялаа. Мөн одоо энэ тамирчдын энэ одоо мэрэгжлийн хөрвөх чадруудын сагсан бөмбөг дээр бол нэлээд явагддаг л да. Бүх дээд сургуулиуд өөрийн багтай байдаг. Тэр хүүхдүүд нь сагсаа орхихоор тэр мэрэгжлэр ажилладаг ч байд юм. Спортын салбар дээр бол энэ боловсролын сургууль, минерийн сургууль нодон жил өнгөрсөн жилээс сумья гавьяа сайн мэдж байгаа Баатар. Тамирчдын карьер хөгжил гээд 2 жил шигшээгийн өндөр зэрэглээ тамирчдыг олон улсын хэмжээний мастер юм гавьяа юм 10-аас дээш хичээлсэн тийм өндөр зэрэглээ тамирчдыг 2 жилийн сургалтын зураг дасгалжуулагчийн мэрэгжилтэй болгоно дипломжуулах гэсэн үг л дээ. Яг мэрэгжлийн сургууль энэ шиг бас зөвхөн сакс биш бус спортуудыг бас энэ бус өөр мэрэгжлийн сургуулиуд дээр ийм менежмент явуулаад ингэж том бэлтгэгдсэн ийм гоё одоо оюутан байна шүү дээ. Маш том боловсрол төрийг хөрөг чадрын сайжруулад ингээд өөрийнхөө сургуулийн одоо том юу болгодог ч одоо брендинг ийм маркетингд ашигладаг ч юм эсвэл тэр хүнийг бас өөр салбар эдийн засгийн салбар руу ч байдаг юм одоо улс төрөөс өөр юм руу гүйдэг тийм хөрөг чадртай тийм гоё болгох боломжууд бол дээд сургуулиуд дээр юм уу ийм явагдвал айгүй зүгээр юм болов гэж харж байна. Яг мобис дээр явагд минерийн сургууль дээр явагдсан дээр энэ атлетик карьер гэдэг яг энэ тамирчдыг одоо энэ өндөр зэрэглээд бас манай сумья хэн дээр айгүй орхон бүгд төгссөн. Яг 2 жил ингээд сураад яг тэгээд дасгалжуулалт мэрэгжилтэй болоод ингээд яваад энэ юмнуудыг бас айгүй явагдвал айгүй зүгээр бус өөр мэрэгжилтэй хөрвөх чадрын ийм юм байвал айгүй гоё санагдаа. Саксыг хараад би ер нь бас спортууд ийм байлах хэмжээнд менежмент явуулдаг юм уу яа тийм бол гэж юм байна. Тэгээ бүх асуултанд гоё хариулсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. За дараагийн 2 асуулт. За хүндийг хөргөлтийн дасгалжуулагч Март тэгээд Таквондогийн холбооны ерөнхий нарийн дарга Река 2 асуугаад тэгээд дуусгая да өнөөдрийнхээ. Тэгээд хэдүүлээ нэг 40 дүгнж яриад дуусгая. За сайн байцгаана. Миний яриа сонсогч байна уу? Сонсогч байна уу? За баярлалаа. Өнөөдрийн янаас хамгийн гоё авсан үг маань Болд Эрдэнэ ахын спортоор хичээлснээр дипломгүй маш том боловсролыг авдаг. Амар гоё баг Болд Эрдэнэ гэд хэлсэн хичмээр юм гоё үгтэй боллоо би хүүхдүүдтэй ярьж хэлж хахад. За миний нэг ярих гэж байгаа асуудал болохоор сая хоол зүйч сайн цэцгийн ярьснаас ярьж исэн зүйлээс гинт авангуудаа нэг одоо бидний өнөөдрийн ярьж байгаа тамирчны дараах одоо тамирчны карьер дуусаа дараагийн карьер болон дараагийн амьдралын талаар ярьсан. Энд дээр хамгийн миний бас одоо бодож анхаарч идэг нэг зүйл бол нөгөө тамирчны эрүүл мэнд гэдэг. Тэгээ миний нэг уншиж исэн номон дээр нэг Орсын эрдэмтэн Булено гэдэг хүнд атлетикийн тамирчин бас үлд өөрөө эрдэмтэн болоод энэ дээрээ судалгаа хийсэн спортын ангаах ухааны номон дээр спорт өөрөө хүний эрүүл мэндийн төлөө гэдэг хийж мэрэгжлийн төвшөнд ирээд спортоор хичээлээд ирэхээр тэр нь өөрөө нөгөө ертөнц рүү аваачих баг шалтгаан болдог. Энийг зөв зохицуулахгүй бол одоо тамирчны дараагийн амьдрал дараагийн карьерт маш том асуудал болдог гэж тиймэрхүү утгатай амжиж тэгээд нам дээр мэдээлэлд оруулсан байсан. Тэгээд би эндээс юу гэж хэлэх гээд нэгээр манай Монголын тамирчид бол энэ бол хамгийн хүнд тавигдсан асуудал байгаа. Ягаад тэгэхээр бид нэр өнөөдөр спортоос шалтгаалаад тодорхой хэмжээнд миний охин байж байгаа. Зааварчлаарай манай охин үрээд. Тэгээд тодорхой хэмжээнд одоо жирийн хүнээс 3-аас 10 дахин илүү хөдөлмөрлж идэг гэж би ойлгоод байна. Тэнгүүд жирийн хүнд заягдсан биеийг энэ олон одоо цагаар ачаалтаа ингэж бэлтгэх сургууль хийгээд ингээд ачааллуулаад байхаар нөгөө хүнд маань эрүүл мэндийн ямар нэг асуудал гардаг. Энийг спортын ангаах ухаан шийдэж явах хэрэгтэй. За ядчил бид нэр спортын нэмэлт бүтээгдэхүүн хоол хүнсний талаар маш өндөр мэдлэгтэй авах хэрэгтэй юм шиг санагдтыг. Тэгээд энийг шийдэх гэхээр манай Монголын тамирчид за нэг шигшээгийн тамирчид нэг айгүй багахан хэмжээний нэмэлт бүтээгдэхүүн хэрэглэдэг би тэрийг мэднэ. Тэгээ бусад тамирчид нь бол дэлхийн нийтийн үнээс 3-аас 5 дахин үнэтэй спортын нэмэлт бүтээгдэхүүнийг авч хэрэглэдэг. Энэ спортын амжилтанд ч тэр спортын дараагийн одоо карьерт ч тэр карьерийн дараах одоо энгийн болоод амьдрахад ч тэр амар том асуудал болдог. Хамгийн наадлын жишээ одоо жин хаснаас болоод бөөрөнд асуудал үүсэн те уурганы хэрэглээгээ зөв зохицуул хэрэглэснээс болоод дотор ходоод гизж байдаг юм ингээд 9 жорын ийм асуудал зөв судасны систем хүртэл ингээд доголдчихсан ийм байдалтай. Энэ асуудлыг шийдэхийн тулд бид нэр яах ёстой бэ? Яагаад бид нэр ингээд 3-аас 15 дахин илүү ийм үнээр энэ спортын нэмэлт бүтээгдэхүүнийг хэрэглээд идэв юм бэ? Одоо энэ асуудлыг бид нэр одоо энд ярилцж байгаад дараагийн одоо
шатнд нь ингээд тавих энэ бидний хэрэглээд яаж аятайхан зөв зохистой хямд төсрүүнээр хэрэглээд ингээд амжилтаа чахуулаач тэр спортын дараах амьдралаач тэр одоо эрүүл сарвал биетэй ингээд аваад явахад яг вэ гэсэн иймэрхүү асуулт маркийн юм байна. Энэ дээр тэгээд за баярлалаа. За хариулах хүн байна уу? Энэ илүү одоо за би бол ингэж бодож байна нөгөө бид нар угаасаа одоо тамирчид илүү их эрсдэлгүүлж байгаа. Тэр эрсдлийн нэг хэсэг бол одоо сая март тасгалжуулагчийн хэлдэг бас хамгийн том хэсэг нь. Энэ эрсдлийг хэдүүлээ яаж багасгах вэ гэдгээл одоо ярьж байгаа. Тэгэхээр энэ эрсдлийг багасгах олон зүйл байна. Би түрүү хэлсэн олон улсын олимпийн орноос хэрэгжүүлж байгаа athlete safeguard гэдэг програм байгаа. Энэ ерөөсөө тамирчны сэтгэл зүй, бие бэлтрийг карьерийн дараа карьерийн үед яаж хамгаалах уу, зөв зохистой байлгах уу гэдэг ийм том хөтөлбөр ер нь бол олон улсын хэмжээнд бол хэрэгжиж яваад байгаа. Нэмээ допинг гэдэг нэг допинг ч бас тэр бие болон сэтгэл зүйн гол асуудлууд гэсэн. Тэгэхээр одоо энэ дээр нэлээд том л юм байх. Одоо энэ нэлээд том зохис бодлого яг энэ олон улсын олимпийн орноос хэрэгжүүлж байгаа системийг одоо Монголд бас хэрэгжүүлэх төвшөнд байвал зүгээр юм болов гэж би бодож байна. Гол нь эрсдэл яаж бууруулах вэ гэдэг асуудал байна. Манайхнаас хариулах хүн байна уу? Одоо яг энэ бие их ачаалж одоо бүх л тамирчин жин хаснаас болоод зүрхний асуудалтай байгаа шүү дээ. Ер нь бол одоо Болт Эрдэнэ багш хариулах уу? За одоо жишээ нь би нөхцөл байдлын тухай Сэрод гавьяат ер нь одоо нэмэлт бүтээгдэхүүнүүдэд яаж зохицуулж байна? Энэ зардлууд ер нь баггүй л гардаг байх. Энийг одоо жишээ нь 15 жилийн дараахаа тооцдгүй өөрийнхөө биеийн байдлын 15 жилийн дараа миний бие ямар байх вэ гэж одоо физиологийн хувьд ямар байдгийг ер нь бодож ирсэн үү? Ер нь тооцдгүй. Ер нь яг энийг яг оюутан байхдаа өөрөө нэг би Дуун багхгүй болчихлоо. За, Сэродын нэг. За ороод ирлээ. Энийг болохоор яг би өөрөө нэг яг хөнгө атлетээр хичээллээд яг тэр сонголтоо хийцэн явж байхдаа яг одоо спортын тамирчдын зүрх болон бие махбод ямар төвшөнд байж өндөр төвшөнд хүрдیں۔ Ялангуяа төсврийн спорт болон тулгааны спортын бие бол физиологийн ажиллах чадвар ялангуяа зүрхний хэм хэмжээ ямар хэмжээд өөрчлөгдөж яг нэг оюутан багтаа спортын ангаах ухаан спортын физиологи гэдэг шинжлэх ухаан хичээлээр өөрөө шинжлэх ухаанаа талаас нь үзээд өөрөө бас мэдсэн болохоор яг төсврийн спорт болохоор одоо яг зүрхийг маш өндөр түвшинд удаан хугацаанд барих хэрэгтэй байдаг. Ингэхийн тулд маш удаан хугацаанд бэлтгэл сургалтыг дасан зохицуулах хэрэгтэй байдаг. Ингэхлээр нэг энгийн хүний зүрхнээс төсврийн спортын тамирчдын зүрх 2-3 дахин томорцсон байдаг. Яагаад томорч ийнө гэхээр цусыг нэг минутанд маш одоо олон литр хэмжээний шахах шаардлагатай болдог. Ингээд шахаад ачааллынхаа хэмжээгээр олон жил бэлтгэл хийх тусам нэг зүрх томордог. Томорхлоор нэг зүрхний нэг булчингууд болохоор нингрээд эхэлдэг. Яг нэг ачаал авах тусам ингээд ялангуяа одоо бол миний зүрх эхо юм уу янз бүрээр харахад энгийн хүний зүрхнээс 3 дахин том буюу одоо нэг зүрхний булчингууд нь бол ханууд нь болохоор нингэрсэн байгаа. Тэгээ энийг яаж буцаагаад энгийн төвшөнд аваачих вэ гэхээр одоо яг спортын ангаах ухаан бол спортын физиологийн хичээл дээр зааж исэн. Дээрээс нь би өөрөө бас нэг гадаадаас нэг янз бүрийн одоо сургалт материал тиймнүүдийг уншиж судалсан болохоор тухайн хүн альва нэгэн спортоор хичээлээд хамгийн өндөр цэгт оргилдоо хүрээд ялангуяа одоо бид спортын карьер гэдэг ярьлаа шүү дээ. Карьерийг дуусаад ирж явах мөчөөсөө авахуулаад яг тэр өнөөдөр ямар хэмжээнд ямар хугацаанд энэ оргил дээр хөрсөн бэ тий яг тэр хэмжээгээ аажмаараа ингээд нэг шат хараалтаагаар бууруулж чадах юм бол тухайн хүний одоо зүрхний ажиллах чадвар аажмаар нэг одоо нэг ачаал нь багасаад эхэлж байгаа болохоор хэмжээ нь багасаад булчин нэг одоо нэг
одоо эргээд нэг хэвийн хэмжээнд очих магадлал нь 50-аас 70% өндөр гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо нэг яг энэ шинжлэх ухааны талаас болон багш тасгалжуулагч нар тамирчдаа тайлбарлаж өгөхгүйгээс спортоо гинт бөлдөг. Инглихээр нэг тухайн тамирч сэтгэл зүйн хямралд ороод эхэлж байгаа байхгүй. Яагаад орж ийнө гэхлээр зүрх нь нөгөө хүний чинь байнга ажиллах гэдэг ингээд цаанаас нь шаардаад сэтгэл санаа нь би хаана дийлэхгүй ингээд унж эхэлдэг. Тэгэхээр яг энийг нэг спортын багш бол спортын анагаах ухаанд өндөр гаргасан цэгээс нь айлмаар буулгаад ихсэн тохиолдол нэг зүрх судас болон бие махбодын өвчлөл нэг баг болчихно. Хоёр дахь нь бол дээрэс нь карьерээ дуусгасан ч гэсэн сэтгэл санааны хямрал нь баг болчихно. Дээрэс нь зүрхээр одоо жишээ нь манай спортынхан голцоо нэг зүрхээр их юу ядсан шүү дээ. Хүнд байдалд ордог. Дээрэс нь зүрхнээсээ болж одоо нэг юу яадаг стресстэй. Энэ бүхэн одоо нэг удаа нэг юм уу 2 жилийн дараа ингээд баахгүй болчих тухайн тамирчин 15 жил хичээлж өндөр цэгт хүрсэн бол хамгийн багадаа 10-аас 12 жил одоо нэг ачаалтаа бууруулад очсон тохиолдолд энгийн хэмжээндээ очно гэж одоо спортын шинжлэх ухаан болон яг практик дээр бас туршилтаараас гарсан баримтууд бас зөндөө мэлээ. За баярлалаа. За Март дасгалжуулагч хариултаа авсан байх гэж бодож байна. Ер нь бол тамирчтай мэдээлэлтэй байлгах, жоохон мэдлэгээр жоохон хангаж өгөөд ер нь бас дахиад нэг 15 жилийн дараахыг нь бодуулж явах ингэж 20 жилийн дараа ямар байхыг нь бодуулж жирийн төлөвлөгөөг нь бас гаргаж өгчээвэл илүү энэ эрсдэл буур хулуу гэж бодож байна. За сүүлийн асуулт. Ихийн Сирод говьотын хэлсэн дээр нэмээд хэлэхэд түрүү дасгалжуулагч асуусан шүү дээ. Гол нь энэ зардал маш их өндөр байдгаа. Энийг одоо яах вэ гэдэг гэсэн. Анханасаа энэ хүн яг энэ спортоор явж чадах эсхийг дасгалжуулагч гэдэг юм уу тамирчин өөрөө нөгөө шийдвэр гаргана 16-аас 18 наснд шийдвэр гаргана гэдсэн шүү дээ. Яг энийг л анханасаа зөв гаргах юм бол яг л одоо дээд зэгт нь хүртэл хичээлж чадах хүнээ сонгож чадах юм бол энэ тал дээр гарах зардал ерөнхийдөө багасна. Дээрээс нь нөгөө хоол зүйтэй холбоотой эхлээл тамирчин ингээл бэлтгэл хийлээгэнгүүт айгүй их эм витаминээр бөмбөгдгөөсөө илүү зөв хооллолтоороо яваад ах юм бол хооллолтоороо эм витамин жилтээ авна. Энэ нь илүү зардал багатай бөгөөд биеийн одоо эрүүл мэндэд илүү сайнаар нөлөөлөх байх гэж миний хувьд бас нэг жоохон үнэлж бодсон. Эрсдлийн анхнаас нь тоолж очоод гэж байна. Тий, эрсдлийн анхнаас нь тоолж тамирчнаа зөв сонгооч яа л гэж байгаа. За одоо Таквондогийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэбаатар асуултаа микрофоныг нээх ба. Тэгээд сонсож байна уу? Сонсож байна. За орой минь бүгдөөнд нь яаж хичээсэн өргөдөж оролцож байгаа хүмүүстээ бас ингээд аягүй их мэдээлэлээр хангаж маш их баярлалаа. Тэгээд би бас энд юу ахын тулд шигшоогийн тамирчтай төлөхөө бас их юм сонсоорой гэдэг үгээс хамруулсан. Ер нь ихэнх нь. Тэгээд түрүүн хоолны талаар ярьж байгаа чинь хоолны тал дээр бол би өмнө шигшоогийн дасгалжуулагчаар бас ажиллаж байсан л да өмнө тамирчин байж байгаа. Тэгээд яг энэ жилээс эхлээд хоолны тал дээр ерөөдөө биедээ спортын газраас ийм хоол өсөлтийн судалгааны баг гэдэг хэдэн багууд ажиллаж байгаа. Тэр хоолны багуудтай бас өөрөө бас нөө Японд бас олон жил сурцсан юм байна. Тэгээд хамтраад ажиллавал яад юм бэ? Тэгэх юм бол өшөө илүү бас мэдээлэл өгнө бас өшөө бас өөр өнцгөөс бас харах юм болоо гэж бодож байна. Тэгээд жуудаа бусад шигшээгийн хэд хэдэн төрлүүдээр ажилласан байгаа. Жуудаа дээр ажилласан юм болов тэр ажиллаж байгаа хүмүүс нь ямархуу үр дүнтэй байгаа юм бол тэрийг бас сумьягаас асууя гэж бодож байна. Тэгээд түрүүний бас нэг хилний талын юмнаар бас бүх спорт яг ин тулгараад байгаа. Гэхдээ манай спортод бол яг яалч ийм юм болоод идэв. Солонгосын өмнө солонгосын спорт болооч тэр юм уу? Бүх хэллэгүүд нь солонгос хэллэгээр явагддаг. Тэр үднээс бас таквондогийн тамирчид бол төлхөө бас ингээд анхан шатны ойр зургийн солонгос хэлний анхан шатны төвшин бол бүгд баг эзэмшчтэй юм шиг байгаа. Тэгээд өшөө цаашлууд англи хэлээ сайжруулах юм бол өшөө гадагшаа олон улсын шүүгчээр явах, өшөө дараагийн карьерт нь бас нөлөөлөх юмнууд бас бэдийн. Тэгээд тэр спорт толгойн онцлог байгаа учраас тухайн спорт нь аль улсаас үйлсийн хөгжил нь хаанаас ихсэн гэдэг тэр улсыгаа хэллэгээр бэдийн болов ганц манайх тэгээд байна уу. Жуудаа бол бас зарим нэг хэллэгүүд нь Японоор яваад ах шиг байна. Тэрийг бас бусад спортын төрлийн одоо төлөөлөлүүд байгаа. Эдрээс асууя гэж бодсон юм аа. Тэгээд маш хүнтэй зөвлөгөө өгч जैन. Тэгээд энийг бас тамирчид маань ч гэсэн сонсож байгаа бол энэ дээрс маш нэг өгөөжтэй үр дүнтэй юм болж байгаа болов уу гэж бодож штэ. Тэгээд
Сумьягаас тэрийг асууя гэж бодчих. Тэр бусад нөө одоо энэ багууд ажиллаад тойроод байгаа гэсэн. Одоогоор тайквондогийн баг дэрийг ажиллаагүй байхгүй. Тэгээд бусад төрлүүдээр хэр тойрж байгаа юм бол тэр нь хэр үр дүнтэй байгаа юм бол хоолны тал, өрсөлдөгчийн судалгаа гэдэг ингээд тамирчны одоо баланс бол бүх юмыг одоо үзээд яваад байна гэдэг. Тэгээд тойрж амжихгүй байна гэдэг байгаа байхгүй. Энд яг бодит үр дүнтэй байна уу? Зүгээр ийм зохиомл юм хийгээд байна. Яг хэр өгөөжтэй байна гэдгийг нэг асууя гэж бодсон юм. За одоогийн байдлаар жуудогийн баг дээр бол ажиллаагүй байгаа. Бас одоо энэ нөхцөл байдал нь бас хүнд байгаа учраас гайгүй болохоор ажиллаад эхлэх байхаа л гэж бодож байна. Тэгээ миний хувьд одоо хоол зүйн тал дээр бол яг тийм хоол зүйчтэй ажилласан тийм кейс бол байхгүй. Яг өөрийнхөө мэдрэмжээр өөрийнхөө туршлагаар л одоо хоолоо зохицуулдаг байгаа. Тийм. За сумьяд ер нь өөр хариулах минь өнөөдөр их чимээгүй байлаа. Би хариулахгүй юм аа. Би ингэж ярьсан. Хосоо миний микрофон байгаа л. Манай дээр нэг солонгос тренер ажилласан байхгүй юу? Тэгээд гэсэн чинь манай тамирч чи ерөнхийдөө бол манайх ч одоо шгшээд ороод ирэхээр юм хэрэглэх ёстой гэд бодоод байдаг байхгүй юу? Заавал ямар нэг юм хэрэглэх ёстой юм шиг. Тэгээ нөгөө солонгос тренертэй ажиллаж байхад бол эхлээд хоолоороо зүгээр амин дэм авах нь хамгийн ер нь энэ тамирчид хамгийн хэрэгтэй. Тэгэхээр зөв хоолоо сонгож идэх нь хамгийн зөв юм байгаа юм даа л гэл. Амин дэм өгөөд 1000 битмээ хэрэглээд зөв техникээ зөв эзэмшээгүй байх юм бол яах юм бэ гэдэг юм ярьж ирсэн л да. Энэ дээр бас ялангуяа өсвөрөөсөө залуучуудаас шууд гişээ өөрөө орж байгаа тамирчид юу юугүй ингээд янз бүрийн бэлтгэл хэрэглэхэд ирдэг. Энэ эргээд өөрөө тамирчиндаа асар их хор хөнөөлтөн болов гэж би боддоо шүү. Тэгээ өөрөө тамирчин байсан үг шүү дээ юм тий. За тэгээд ингээд дуусгая да. Өнөөдөр сүүлчийн дугаар 5 дахь дугаар маань явлаа. Ингээд зохион байгуулах багийнхаа нийт 5 хүндээ бүгдэнд баярлалаа гэж хэлье. Энэ багаараа дараагийн төслөө ярьж байгаа. Бас яг ийм хэмжээний нэг цомхон гэхдээ үр дүнтэй бас нэг төсөл хийвэл яасан бэ гэдэг зүйлийг ярьж байгаа. За тэгээ COVID-19-ийн үеэр бас тамирчид түрүүчийн мөнх 2 гавьяатын хэлгээр илүү их цаг бас өөрсдөд нь гарах боломж үүсэж байна. Энэ дээр одоо өнөөдрөөс үлдсэн юмнуудаа бас шингээж авсан юмнуудаа ашиглаад илүү өөр зүйлүүдтэй бас сонирхож үзэх, оролдох тийм цаг бас гарах болов гэж бодож байна. Тэгэхээр нийт оролцсон хүмүүстээ баярлалаа. Өнөөдөр зочноор оролцсон Хөдөлмөрийн Баатар, Сумья, Гавьяатууд, Сэрод, Мөнх 2 гэх Тэнүүн ерөнхийлөгч Баттөрдөө бүгдэнд нь одоо оролцогчдын өмнөөс баярлалаа гэж хэлье. Mongolian team has been ranked 16 out of 41 countries for each number of